За сайн байцгаана уу? За 20 дугаар ээлжийн самын сургуулиар уулзаж байгаад их баяртай байна. За энэ их онцгой ээлж те. За 10 жилийн ой гэсэн үг. За тэрэнд бас онцгой хөтөлбөр бас бодож гаргаж ирээд манай аауд ээжүүдийг манаас оролцож өгж байгаад бас талархаж байна. За яагаад тэгж хэлж байгаа ихээр би ч одоо өөрөө бас жоохон настай юм болохоор бас аауд ээжүүдийг бас оролцож байгаад их талархаад байгаа шүү дээ. Сайн мэдээ тарахад нас ер нь хязгааргүй те. Тэгээ бүх хүн сурах ёстой. Тэр дундаа залуучууд маань бүр илүү оролцож байж ирээдүйн хоочид сайн мэдээ тарахад их хүч болдог. За тийм учраас манай залуучууд оролцсоор байгаа, төгссөөр байгаад 10 жилийн явсан байна. Тэ? Тэгэхээр маш их мундаг сайн мэдээ тараадаг залуучууд бэлтгэж гарч байгаа. Тэгэхээр энэ самын сургууль бол үнэхээр Монгол чуулгануудын хувьд бол хамгийн ирээдүй болсон залуучууд гарч ирдэг. Тийм учраас энэ самын сургуульд оролцож байгаа манай залуучууд, аауд ээжүүд маань одоо надад ямар нөөц боломж байна бүгдийг шавхах хэрэгтэй. Энэ 5 өдөрт ерөөс унтна гэсэн ойлголт бол байхгүй шүү дээ. Тэ? Энэ самын сургууль тэгж явагддаг. За 2-3 удаагийн самын сургуульд оролцож байгаа. Тэгээ харж байхад ерөнхийдөө шалгагчаар орж байсан, хянагчаар орж байсан харахад бол ерөөс унтах тийм боломж гардаггүй. Тэ? Тэгээ та бүхэн ч гэсэн бас яг хичээгээд зүтгээрэй. Тэр яг энэ зүйлээс л олж авах ёстой зүйлээ заавал олж аваад сурах ёстой зүйлээ суръя. Тэгээ хоошдоо илүү эзэнд ирэхмээр хэрэглэгдсэн тийм нэгэн болж гарч ирэх гэсэн бүр чин сэтгэлийн шийдвэр байх хэрэгтэй. За тэгж оролцох юм бол үнэхээр бурхан бүх зүйлийг өгнө. За тийм учраас бүх хүчээр дайшлаад оролцоорой гэж хүсэж байна. За өнөөдөр бол та бүхэн заа гэж сайн хэлэх бах. Маргааш өглөөнөөс ахуулаад ер нь жоох ингээл хамгийн хүнд зүйл чинь зовх шүү дээ, тийм? Ингээд дарагдаад ирнэ. Тэрэндээ ч гэсэн бас бүгдээрээ сайн хичээгээд өөрийгөө сайн дайчлаарай гэж хүсэж байна. За тэгэхээр энэ зүйлээр дамжуулан цаг хугацаагаа бас сайн зохицуулах хэрэгтэй. Тэгж ээж дараагийнхаа их сайн гүнзгий сурна шүү дээ, тийм ээ? За ингэж сайн хийгээрэй гэж хүсэж байна. Хамтдаа залбираад өнөөдрийнхөө библи судлалын эхний өдрийнхөө үгийг хэлье. Хайр ба нэгүслэр бэлхэм дүүрэн бурхан аваа таньдаа баярлалаа. Ямар ч найдвар байхгүй гэм нүгэл дотор амьдарч исэн бид бүхнийг та өөрийн цорын ганц хайртай хүү Есүс эзнийг энэ дэлхий дээр илгээж загалмай дээр урсгасан үнэт цусаар бүхий л гэм нүглийн маань мөнхийн мөнхөд уучлж өгсөнд үнэхээр их талархлаа. Энэ авралын баяр хөөргийг эзэн таныг ирэх өдөр хүртэл сэтгэлдээ санан үргэлж үгэнд тань дуулууртай даруй сэтгэлээр амьдрч чадхад та удирдах өгөөрэй. 20 дугаар ээлжийн самын сургуульд оролцож байгаа бүхий л залуучууд мөн аавууд ээжүүдэд мань та илүү их мэрэгэн ухаан хүч чадлыг дүүргэж өгч бүхий л зүйлээ эзэн танд зориулан бүхий л амьдралаа өргөн амьдрч чадах тэр сэтгэлийг та заавал дүүргэж өгөөрэй. Хамтдаа энэ цаг мөчид сурах ёстой зүйлээ бүгдийг нь сураад эзэн танд ирэхмээр хэрэглэгдэхэд та туслаарай. Өөрийн махан биеийн хүсэлтэд авталгүйгээр залхууралгүйгээр зөвхөн эзэн таныг л таньж мэдэхтэй бүх анхаарлаа хандуулад хичээнгүй байхад нь та тусалж удирдах өгнө. Зүрх сэтгэлийг нь ч хүртэл та шинжилж өгөөд шинэлэг сэтгэлгээр эзэн танд хэрэглэгдэж чадахад нь та тусалж удирдаарай. Бүхий л хүмүүсийн зүрх сэтгэлийг та нээж өгөөд илүү хүч чадлыг мэрэгэн ухааныг та бэлхмаар та дүүргэж өгнө. Ингээд үгийн маань эхлэх цагаас дуусах цаг хүртэлх бүхий л цаг мөчийг эзэн ариун сүнсэнд даатгаад таны хайртай хүү Есүс Христийн нэрээр гуйн залбирлаа. Амен. За Библийн семинар бол манай залуучууд аауд маань бүгд л олон удаа сонссон учраас эхний өдөр ямар үг гардгөө ерөнхийдөө бүгдийг нь сайн мэднэ, тийм ээ? За тэгвэл тэрийг бас гүнзгийрэл жоохон судалж үзэх хэрэгтэй. Яагаад эхний өдөр ийм үгнүүдийг заавал семинар дээр хэрэгждэг юм болоо? Тэгэхээр тэр маш их судалсны үндсэн дээр баримт нотлохоо байгаа учраас тэр бүх зүйлийг яригддаг. За тэгвэл эхний өдөр юу ярьдаг вэ? За Библийн талаар тодорхой ойлголтыг өгдөг. За Библиэлд бол үнэхээр Библи ямар үнэн чухал вэ гэдэгт маш олон ишлэл, маш олон чухал үгнүүд бий. За бүгднгийн зөвхөн нийлүүлэх юм бол нэг өдөр байтугай маш олон өдөр болно. Тийм ээ? За тэгвэл хүнд яг хэлээд ойлгогдох чухал зүйлүүдийг нь Библийн семинарын эхний өдөр хэлж өгдөг. За тэгэхээр Библийн талаар тодорхой ойлгуулна. Дараад нь Бурхны талаар хэлж өгдөг. За Бурхан гэдэг ингэхээр
Хүмүүсийн төсөөлөл бол маш олон янз байдаг. Зарим нь нүдэнд харагдаж байгааг бурхан гэж боддог, тийм ээ нү? Зарим нь янз бүрийн зүйлээр төсөөлж гисэн явж байдаг. Мод чулуун зүйлүүдийг бурхад гэдээ бодоо явж байдаг хүмүүс байна. Тэгэхээр Библийн семинар болох үед маш олон өөр өөрийн бодолтой, үзэл санаатай тийм хүмүүс маш их орж ирдэг. Тэр бүх хүмүүсийн бодол санааг нь өөрчлөн гэдэг тийм амархан биш. Өөрчлөхийн тулд яг жинхэнэ бурхан яг аль нь вэ гэдгийг бүр баримт нотгоотойгоор бурханы хэлсэн үгээр дамжуулан бүгднийг нотолж өгдөг. Тэгжээж тэр хүний сэтгэлийг эргүүлж авна. За, Библийн семинарын хамгийн эхний өдөр маш чухал байдаг. Яагаад вэхээр эхний өдөр жинхэнэ бурханы талаар хэлж өгдөг байна. Яг жинхэнэ бурхан яг ямар бурхан бэ гэдгийг олон янзын арга замаар Библиэлд бичсэн дагуу тайлбарлаж өгдөг. Түүнийх нь араас баримт нотлогоог нь гаргаж ирээд харуулдаг байна. За, хамгийн эхний өдөр бурханы талаар сайн ойлгуулж хэлээд итгүүлэх юм бол дараагийн өдрүүдэд тэр хүн яах вэ? Хүлээж авах сэтгэл нээгдчихдэг байна. Тийм учраас бурханы талаар тайлбарлахад бид нар үнэхээр Библиэлд яг бурхан өөрийгөө тодорхой тайлбарлсан байгаа. Тэр бүх зүйлүүдийг бариад судлаад баримт нотлогоог нь харах юм бол үнэхээр тэр хүмүүст хэлэхэд бид нар юу вэ? Хүчтэй, зоригтой хэлж чаддаг. За, тийм учраас бид нар тэр хүнд итгүүлж ойлгуулъя гэсэн сэтгэл байгаа бол хэлэх гэж байгаа зүйлээ тодорхой судалж мэдсэн байх хэрэгтэй. За, зүгээр өнгөд сонссон зүйлээрээ хэн нэгэн сайн мэдээд хараагаад яв да. Гэтэл нөгөө хүн өөдөөс нь асуулт тавьчихвал тэр асуултанд хариулж чадахгүй бол яах нь вэ? Бүдрээд унчих шүү дээ, тийм ээ нү? Тийм учраас ямар зүйлийг ярих гэж байгаа. Түүнийгээ бүр тодорхой сайн судалж мэдсэн байх хэрэгтэй. За, дараад нь юу гэдэг вэ? Бүтээлийн талаар ярьдаг. Бүтээл. Библиэлд бурхан өөрийгөө энэ дэлхий дээр бүх зүйлийг бүтээсэн бүтээгч бурхан гэж тайлбарладаг. За, бид бүхэнд бүгдээрээ л бүтээлийг нь хараад бол анхандаа бол эргэлзэжсэн зүйлүүд ч байсан. За, итгэснийхээ дараа эргээд харах юм бол нээрээ тийштэй гэсэн маш олон баримтууд байгаа. Тийм ээ? За, тэгэхээр би нөгөө хүмүүстэй ойлгуулахын тулд аль бүтээлийг нь барьж ойлгуулвал илүү чухал бай. За, энийгээ сайн судлах хэрэгтэй гэсэн үг. За, түүний дараа сүнсний талаар ярьдаг. За, сүнс гэж ярих юм бол зарим нь айдаг хүмүүс байдаг. За, сүнс гэж ярих юм бол зарим нь одоо шүн ханахуу цагаан өдөө нөмрөгтөө явсан гэдэг боол яриа байдаг тийм. Тэгээ хүний бодлоор сүнс гэж тайлбарлахаар янз бүрийн тэр тохиолдсон зүйлүүдийг боддог хүмүүс байгаа. Сүнс гэхээр яг бурхны талаараас холбож ойлгодгүй өөр айдсын талаар бодож яадаг хүмүүс байдаг. Тэгэхээр энийг нь зөв ойлгож өгөх хэрэгтэй гэсэн үг байна. За, тэгэхээр энэ дөрвөн зүйлийг тодорхой үгээр дамжуулан тайлбарлаад баримт нотлогыг нь харуулхад хүний зүрх сэтгэл угаасаа эргэдэг. Яагаад вэ? Баримт нотлогыг харсан тохиолдолд хүний сэтгэлийг өөрчилждэг. За, тэгвэл тэр хүнд итгүүлэхийн тулд бид бүхэнд нотлогоо, судалгаа бас хэрэгтэй гэсэн үг байна. За, тэгвэл итгэл гэдэг зүйл тэр одоо амархан байдаг болов хэцүү байдаг болов? Итгэл гэдэг зүйл. Ямар нэг зүйлд итгэхэд амархан болов хэцүү болов? Хэцүү юу? За одоо итгэлийн тал дээр асуух юм бол за энэ эндэр дээр миний компьютерийн маус байгаа болов байхгүй болов? За байгаа гэж байгаа нь хараа. За байхгүй гэж байгаа нь буулгаад гараа өргөдөө. Тэгээ ер нь ихэнх нь харагдчихэв тийм. Тэгэхээр энэ дээр маус байгаа гэдэг та бүхэн харсан уу хараагүй юу? Гэхдээ хараагүй яагаад тэгээ шууд тааж байгаа юм? Гэхдээ байгаагаа шууд таагаад байна шүү дээ тийм ээ нү? Тэгэж тэр бол итгэл биш. Гэтэл дараа нь байхгүй л яах юм? Нэрээ байхгүйсэн байж тээ. Ингээд өнгөрчих юм уу? Тэгэж болохгүй. За одоо энэ эндэр дээр маус байна уу? За одоо энэ эндэр дээр маус байгаа юу байхгүй юу? Одоо ямар ч эргэлзээгүй шууд хэлж байна. Тийм үү? Библийг бид нар ингэж судлах хэрэгтэй. Яг үнэхээр итгүүлж чадах баримт нотлохоо байна уугүй юу? Хэрвээ байгаа бол тэр хүн түүнийг хараад хөдлөшгүй итгэдэг. Дараад нь өөр юм ярьсан ч тэр хүн баримт нотлохыг нь харсан учраас юу вэ? Эргэлздэг. Ягаад гэвэл бүх зүйлийг нь харчихсан учраас. За тийм учраас эхний өдөр бол маш их баримт нотлохоон дээр толгуурлаж явдаг шүү дээ. Тийм ээ? За тэгэхээр эхний өдөр бол эхлэхдээ бол миний хувьд семинар эхлэхдээ бол дандаа хүний амьдралаар эхэлдэг. Хүний амьдрал. Хүн ер нь энэ дэлхий дээр яагаад амьдарч байгаа юм бол? Бурхан энэ Библийг хүн төрлөختөнд бидэнд өгч байгаа юм. Тийм ээ? За тэгвэл Библиэлд дуулал 49:1-2 дээр бүх хүмүүсээ сонс, ертөнц дэлхийн бүх оршин суугчдаа чигтэй. Хүн төрлөختний өгүүд баян ядуу аль аль нь сонсцгоо. Энэ үг байж байгаа. Тэгэхээр энэ үг яагаад Библиэлд бичигдсэн бэ? Маш олон хүмүүсийн буруу төсөөлөл байж байгаа.
За бүгдээрээ мэдэн штэ. За Библи одоо харь шашин өөр үндэснийх гэдэг ингээл ярьдаг тийм ээ. Монголд ерөөсө хамаагүй гэл ингээл хүлээж авдаг хүмүүс дүндээ таардаг үстэй. Харийн шашин та нар итгэлээ гэл тийм ээ. Гэтэл энэ Библиэлд юу гэж утсан бэ? Бүх хүмүүсээ гэсэн байгаа үстэй. За тэгвэл эргэн тойронд байгаа энэ дэлхийд байгаа бүх хүн энд хамаарах уу? Бүгд л орж байна. Тийм ээ нү? Тэгвэл танд ч гэсэн эргэн тойронд байгаа бүхий л хүмүүсийг сонс гэж бурхан өгсөн байна. Энэ аль нэг улсыг энд бичсэн байна уу? Бичээг байгаа үстэй. Тийм ээ нү? Тэгвэл семинар сонсож байгаа тэр бүх хүмүүсүүд л за надад хэлж байгаа үг юм байна. Би сонсох ёстой мэр гэсэн сэтгэлийг нь эхлээд хэлж өгдөг байна. Энэ үг бол танд зориулагдсан үг шүү. Эдийг нээж өгж байгаа юм. За түүний дараа энэ дэлхий дээр хүмүүс амьдрахдаа яагаад зовж зүдэрч амьдрдаг юм болоо? Өдөр бүр л зовлонтой амьдарч байгаа шүү дээ. Тийм ээ? Тэгвэл Матай 11:28-аас 29 дээр зүдэрч туйлдсан хүнд ачаа үүрсэн бүхий л хүмүүсээ над дээр ир. Би та нарыг амраая. Би зүрх сэтгэлдээ дүлгөөн бөгөөд даруй тул буулгыг минь өөрсөд дээр авч надаас суралц. Тэгвэл та нар сэтгэлдээ амралтыг олох болно. За бүх хүмүүс бол зүдэж зүтгээд туйлдаад амьдарч байна. Та бүхэн яг л адилхан. Тийм ээ? Энэ дэлхий дээр бурхан бүх хүмүүсэд өгж байгаа зүйл нь хүн зовлонгийн төлөө төрдөг гэсэн байж байгаа. Зовлонгийн төлөө төрдөг. Яагаад тэр зовлонг бурхан зөвшөөрсөн юм бол хүнд? Зовлон гэдэг зүйлээр дамжуулж хүн бурханыг хайдаг байна. Бүх зүйл нь элбэг хангалуун байх юм бол юугаарч дутагдахгүй байх юм бол хүн бурханыг хайдаг. Та бүхний чинь бүх юм элбэг хангалуун байвал та нар бурханыг хайх уу? Зовлон зүдгүр байхгүй эрүүл би чинь эрүүл байвал хайх уу? Ерөөсөө хайхгүй. Тийм биз? Гэтэл хитрхи зовох үед, хитрхи шаналх үед, хитрхи гониглох үед бурхан гэж байдаг юм болов уу? Нэг юм бодол орж ирдэг шүү дээ, тийм биз? Та бүхний дотор бүгдэн дээр чинь орж ирсэн учраас л өнөөдөр энд сууж байгаа шүү дээ, тийм биз? Тэр сэтгэлээ барьсараад эцэстээ яасан бэлээ? Бурханыг хайж олсон. Тэгэхээр хүнд өгөгдөж байгаа зовлон гэдэг зүйл чинь эцэстээ юу вэ? Бурхан өөрийгөө олуулахын тулд. Тийм л учраас Есүс эзэн хэлсэн байна. Зүдэж туйлдсан хүнд ачаа үүрсэн бүхий л хүмүүсээ. Бурхан өөрөө мэдж байгаа шүү дээ, тийм ээ нү? Бүх хүмүүсүүдэд зовлон зүдгүр байгаа. Та бүхэн үнэхээр зүдэж зүтгээл амьдарч байгаа. Тэр бүх хүмүүсүүдийг бурхан над дээр иргэж байна. Үнэхээр өөрийгөө зовж, үнэхээр зовлонгоор дамжуулж бурханыг хайж байгаа тэр бүх хүмүүсүүд бурхан руу очих ёстой. Тэгвэл юу гэж би та нарыг амраая гэж хэлж байна. Энэ амралт маш чухал зүйл. Энэ мөнхийн амралтыг хэлж өгч байгаа. Энэ дэлхий дээр бид нар 70 муу 80 жил амьдрал дуусна. Тийм ээ? Тэгэхдээ зовлон дотор амьдарсаар байгаа л дуусч байна. Үгснийхаа дараа мөнхийн том руу мөнхөд хаягдана. Тэгвэл энэ амьдрал хамгийн хөөрхөлтэй амьдрал шүү дээ. Тийм ээ? Одоо хүртэл зовсоор байна. Эцэстээ үхэлэгдэх зүйл ирэх үед би мөнхийн шийтгэлийг амсаж том руу хаягдаж мөнхөд зовно. Ийм учраас л бурхан бид бүхнийг амраая гэж хэлж байгаа. Энэ бол мөнхийн амралт юм. Тийм учраас би зүрхэн сэтгэлдээ дүлгөөн бөгөөд даруй тул буулгыг минь өөрсдөр авч надаас сур. Тэгвэл та нар сэтгэлдээ амралтыг олох болно. Энэ маш чухал үг. Тийм учраас л хүн өөрийгөө энэ дэлхий дээр үнэхээр би зүдэж зүтгээд хэцүү байна. Энэ амралтыг энэ хэцүү зүйлээс минь амраагаад өгөх зүйл яг юу байгаа юм бэ? Ингэж хайж байгаа хүний сэтгэл дотор энэ үг ордог. Тэгвэл тэр амралт нь юу юм бэ? Ингээ хайдаг байна. Тэгвэл энэ дэлхий дээр хүмүүс амьдрахдаа 70 муу 80 жилийн хугацаанд амьдрахдаа өөтгөр хүнийг зовлон дотор л дуусч байгаа юм. Дуулал 90:10 дээр амьдралын маань өдөр хоногуд 70 жил, хүч чадалтай байх аваас 80 жил боловч тэдгээрийн ориглон зүдүүр уй гашууд өнгөрнө. Тэгэвч энэ нь ч өнгөрч бид халин одно. 70-80 жил дунджаар амьдрал тэр амьдарч байгаа хугацаанд ерөөсөө зовлон зүдгүүр дотор амьдсаар гал дуусч байна хүний амьдрал. Энэ бол хөөрхөлтэй амьдрал. Тийм ээ? Одоо яг үндэ өөр дээрээ ингээд эргээд харах юм бол яг та бүхэн шиг сайхан ирч хүчтэй залуу нас байсан байна. Хэсэг хугацааны дараа өөрийгөө толин тарсан чинь ямар хурдан өнгөрч юу. Ингээд харж байгаа шүү дээ. Хэсэг хугацааны дараа та бүхэн ч яг тэгж харна. Би бол шууд тааж байна. Энэ бол баттай таамаг, тийм ээ? Энэ бол өөрчлөгдөхгүй үстэй. Баттай үнэн. Яг л би өөр дээр мэдэрсэн учраас. Угаасаа бурхан ингээд тогтооцсон учраас аахгүй юу? Тийм учраас 70 муу 80 жилийн амьдрал бол зовлонгийн амьдрал юм. Энэ амьдралаас бид нар салж мөнхөнийг олж авах нь хүний туйлын зорилго юм. Энэ бол амралт гэдэг зүйлийг олохын тулд хүн эцэстээ яг бурханыг хайх ёстой. Гэхдээ олон арга замаар хайж байгаа хүмүүс байна.
буруу арга замаар хайгаад буруу тийшээ явж байгаа юм олон байна. Тийм л учраас тэр олон буруу замаар явж байгаа хүмүүсийг бид буцааж зөв зам руу эргүүлэхийн тулд энэ үгийг зөв сурах хэрэгтэй. Библиэд итгэж байгаа гэж байгаа маш олон хүмүүс бий. Гэхдээ тэр хүмүүсийн эцсийн зорилго нь дандаа буруу явж байдаг. Тэгвэл бид бүхэн тэр бүх зүйлүүдийг нь зөвөр тайлбарлан ойлгуулж эргүүлэх ёстой. Эргэн тойронд харах юм бол бид бүхэн яагаад амьдарч байгаа юм болоо? Тийм ээ? Өөрөөсөө асуудаг шүү дээ. Би юу нь яагаад амьдарч байгаа юм бол? За төрлөө. За энэ амьдрал дээр бүхэл зүйлийг үзлээ. Эцэстээ юу вэ? Үхэл гэдэг зүйл хүлээж байна. Хүн үнэндээ амьдарч яваад байгаа юм биш, үхэж яваа байхгүй. Үхэж яваа юм. За залуу одоо ирч хүчтэй байгаа манай залуучууд маань. За гэр бүлтэй л болчих юм бол их сайхан аз жаргалтай байх бах та. За ингээд хормоо хийдэг үстэй. Тэ? Энэ бол залуучуудын маань бол хамгийн аз жаргалтай байхаар сайхан зүйл. Бараг мөрөөдлөн шүү дээ, тийм ээ. Тийм учраас цагаан морьтой мөрөөдлийн хан хүүг ингээд хүлээж яадаг үстэй. Энэ бол залуучуудын хувьд бол хормоо хийчих юм бол сайхан аз жаргалтай ингээд амьдрах бах та. За ингээд хормоо хийдэг те. Түүний дараа түүгээр дамжуулан аз жаргал гэдэг зүйл нь маш богинохон хугацаанд үргэлжлээд дуусчдаг. Тэрний дараа зовлон үргэлжилж байгаа юм. За мөн нас тогтоол ирэх юм бол юуны төлөө явдаг? Мөнгөний төлөө явдаг. Мөнгө маш их мөнгөтэй байх юм бол бүх зүйлийг л би мөнгөөр шийдэл юугаарч дутахгүй сайхан байх юм байна гэж боддог. Тэгээд мөнгөний ханаас явдаг. Хичнээн мөнгийг олох гол зүдэд зүтгээд явсан ч асар их хэмжээний мөнгө олсон ч эргээд харсан ч эрүүл мэнд нь байхгүй болсон байдаг. Тэгдэг үз? Та бүхэн тийм жишээ маш олон мэднэ үстэй. Одоо та бүхний барьж байгаа одоо 3 нэг камертай утас байгаа шүү дээ. Тэ? Тэрнийг одоо бүтээсэн хүн байна шүү дээ. Стив Джобс. Хэд насалсан бэ? 50 настай л асуурч. Яг эд насандаа гэсэн үг байхгүй юу? Тэгж их хийж хөдөлмөрлөж бүтээсэн асар их хэмжээний мөнгө олсон. Гэхдээ тэр бүх зүйлүүдээ яасан бэ? Өөрөө эдэлж хэрглэж чадсан уу? Чадаагүй тэр. Бүгднийг нь орхиод явсан. Эцэстээ эргээд харах юм бол өөрийгөө юу гэж байгаа? Би юуны төлөө амьдарч ба? Үр хүүхдүүдтэйгэж хамт байж чадсангүй. Хайртай эхнэртэйч хамт байж чадсангүй. Энэ харамслаар дуусч байгаа шүү дээ. Тэгээ хүн мөнгө гэдэг зүйлийн араас яваад аз жаргал гэдэг зүйлийг олдгүй юм байна гэсэн маш олон жишээнүүд байна. Тэгвэл хүмүүс бид нар юуг хайх ёстой юм бэ? Жинхэнэ миний амралтыг өгөх тэр бурхныг л хайж олох ёстой. Энэ бол хүний амьдралын туйлын зорилго байна. Яагаад ингэж хайж байгаа юм бол бид бүхний зүрх сэтгэл дотор мөнхийн амар тайвныг хайсан сэтгэл байгаа. Тийм үү? Тийм учраас тэрийгээрээ л хайж байгаа шүү дээ. Мөнхэн байгаа учраас л надад мөнхөд амьдрах гэсэн хүсэл байгаа юм. Мөнхийн явж байхгүй байсан бол хүн тэрийг хайхгүй. Тийм л учраас хүний ам цангахаар ус хайдаг те. Ус байгаа учраас л хайж байгаа шүү дээ. Байхгүй юм ерөөсөө хайхгүй. Зүрх сэтгэл дотор чинь мөнхийн аз жаргал, мөнхийн амар тайвныг олчихс ингэж хайж байгаа зүйл юу вэ? Мөнхийн явж байгаа учраас. Мөнхийн амралт, мөнхөд амрах газар байгаа учраас л мэс чанар чинь хилж өгч байгаа дотроос. Тэгвэл түүнийг бид нар олох ёстой. Энэ бол хүний туйлын зорилго. За тэгвэл хүн энэ дэлхий дээр амьдарч байгаад өөрийн бодол төлөвлөгөөгөөр бол асар их зүйлийг бодож төлөвлөдөг. Тэгдэг үстэй. За дараа жил тийм хүн, тэрний дараа тэгнэ. Тэгэл маш их зүйлийг төлөвлөд хэдэн жилээр нь төлөвлөж гисэн байж байдаг. Гэтэл тэр бүх зүйлдээ хүрдэг болов уу, хүрдэг болов. Өөрийн хүч чадлаараа тэр бүх зүйлээ хийгээд хүргээд бүх зүйлийг хийнэ гэж байхгүй. Яагаад вэ? Бидний амьдрал амьд байх уу, үгүй юу гэдэг маань зөвхөн Бурхны мэдэл байгаа. Би энэ өөрийнхөө зүрхийг өөрөө цогцолуулаад байгаа биш шүү дээ. Тийм үү? Намайг ихийн хөвлөд бүрлдэж эхлэх үед Бурхан цогцолуулж эхэлсэн. Хизээ зогсоохоо Бурхан өөрөө мэднэ. Тэгвэл бид бүхний нэг л өдөр Бурхан дуудана. Залуу байсан ч дуудана, хүүхэд байсан ч дуудана, өндөр настай байсан ч Бурхан дуудана. Тэгвэл хинч Бурханы өмнө үгүй гэж хэлэх боломжгүй. Номдогчийн үгс 9:12 дээр хүн цагаа үл мэднэ. Шувуу өрхөнд загас торонд орохын адил хүний хөвгүүд ч хэцүү цагт баригддаг бөгөөд энэ нь тэдний дээр гинэт нүмрэн буудаг. За гинэт нүмрэн буудаг гэж. Тэгэхээр миний сүнсийг буюу амьсгалыг Бурхан нэг л өдөр хурааж авна. Нэг л өдөр. Энэ бол эрх мэдэл зөвхөн Бурханд байгаа юм.
Хүн өөрийнхөө амьдруулад өөрөө хүчтэй яваад байгаа юм ерөөсөө биш. Иов номны 34-ийн 14-өөс 15 дээр тэрэ зүрхээ хүн дээр тогтоох аваас түүний сүнсийг мөн амьсгалыг нь ч тэрээр өөртөө хурааж авдаг. Тэгэхэд махбод бүхэн үхэж эргээд шороо болдгоо. Бурхан хүний сүнсийг амьсгалыг нь хурааж авдаг гэж байгааз. Тийм учраас бидний амьдарч байгаа энэ амьдрал, миний дотор байгаа сүнс Бурхан дуутгал юм бол нэг л өдөр явна. Тэгвэл би яах ёстой вэ? Миний энэ амьдарч байгаа амьдрал чинь Бурханы мэдэлд байгаа юм биш үү? Тийм л учраас би дуутахаас өмнө очих бэлтгэлээ энд хийх ёстой. Тэр бэлтгэлээ хийж гисэн хүн амар тайван сууж байгаа юм. Энэ бэлтгэлийг л бид бүхэн бусдад тунхаглаж хэлэх ёстой. Араарай. Хүн өөрийнхөө энэ сүнс Бурханы өмнө очино гэдгийг ухаарах юм бол гарцаагүй үннийг хайдаг. Яна Бурхан байгаа юм бол сүнстэй бол би Бурханы өмнө очих юм байна шүү дээ. Тийм ээ. Тэгвэл би юу бэлдэх ёстой? Яах ёстой вэ? Гарцаагүй үнийг эргэж хараад өөртөө анхаарал хандуулдаг. Еврейсийн 27 дээр үхлээр бүх зүйл дуусахгүй. Хүн ганц удаа үхэж дараа нь шүүгдэхээр товлогдсон. Энэ бол Бурханы тогтоочихсон ерөөсөө хөдлөшгүй зүйл. Нэг удаа үхэх нь тогтоогдсон уу? Гэхдээ хүн нэг л удаа үхнэ. Гэхдээ тэр бол баталгаатай тогтоогдсон бүгд мэднэ те. Яг түүн шиг түүний дараа юу байгаа гэж? Шүүлт байгаа. Энэ шүүлт бол баттай тогтоогдчихсон зүйл шүү. Тийм л учраас та Бурханы өмнө ирэх юм бол гарцаагүй шүүгднэ гэж хэлээд байгаа юм. Үхлээр бүх зүйл дуусахгүй гэдгийг хэлж өгч байна. Яагаад вэ? Хүн сүнстэй учраас энэ махан биеийг бүтээгээд сүнсийг Бурхан өгснөрөө үхэл гэдэг зүйл ирэх үед махан биенээс нь сүнс нь гараад хаанаас ирсэн тэр газар руугаа явж байгаа юм. Бурханаас ирсэн Бурхан руугаа, шорооноос ирсэн шороонтой шингэж байгаа юм. Тийм л учраас нас барсан хүмүүсийг бид бүхэн нэрээр нь дуудадаггүй шүү дээ. Тэ? Талигач болсон, өөд болсон гэж ярьдаг үст тэ. Тэгвэл яг нэрлээдсэн тэр нэр нь яг юу байсан бэ? Бурханыг өгсөн сүнс байхгүй. Сүнс. Тэр чинь Бурханы өмнө очиж байгаа юм. Энэ дэлхий дээр хэрхэн яаж амьдарсан бэ гэдгээрээ шүүгднэ гэж хэлж байна. Тэгвэл хүний амьдрал ямар байна? Богинохон цаг хугацаанд амьдарч байна. Түүнийхээ дараа энэ дэлхий дээр өөрийн дур зоргоор амьдарсан, гэм нүглүүлсэн тэр бүх зүйлээсээ болоод шүүгддэг байх нь. Үхлээр бүх зүйл дуусахгүй байна гэдгийг ухаарж ойлгож авдаг. Тийм л учраас хүн үхлээр бүх зүйл дуусахгүй бол гарцаагүй Бурханы өмнө очих юм бол би энэ дэлхий дээр яаж амьдарсан бэ? Эргэж өөрийгөө нэг хардаг. Дуурал 146-гийн 4 дээр сүнс нь гарч явх үед тэд газар шороо руу буцдаг. Яг тэр өдөр бодлууд нь мөхдөг билээ. Тэгэхээр сүнс нь гарч явхад гэсэн үг байгааз хүний биенээс сүнс гардаг байна. Тэр үеийг үхэл гэж хэлж байгаа. Үхэл. За буддын шашинд бол юу гэдэг вэ? Сүнс нь гарч төөрж явж байгаад одоо сүнсийн дуутахгүй бол одоо тэр хүн болохоо байлаа гэх. За нэг иймэрхүү юм буддын шашинд яригддаг тийм. Гэтэл тэр бол худлаа зүйл байна. Хүний биенээс сүнс гаргал юм бол шууд үхэл ирнэ. Яагаад вэ? Энэ сүнс байгаа учраас л хүн амьд оршиж байгаа юм. Сүнс байхгүй бол энэ махан бие чинь хинт ч хэрэггүй. Шороо болоод дуусна. Тийм л учраас л энэ сүнс маш чухал гэсэн үг. Та бүхэн чихэр одоо ингээд идэж чинь тийм. Чихрийн цаас нь чухал уу? Дотор нь байгаа чихэр нь чухал уу? Чихэр нь чухал тийм. Та бүхэн худалдаж авахдаа тэр гой харагдаж байгаа цаасыг нь худалдаж авдаг уу? Үгүй шүү дээ. Дотор нь байгаа тэр чихрийг нь худалдаж авч байгаа шүү дээ, тийм ээ. Задлаад цаасыг хаяад чихрийг идэж байгаа. Тэгвэл энэ бие чинь махан биеийн чухал байна уу? Дотор нь байгаа сүнс чухал байна уу? Дотор нь байгаа сүнс чухал. Тийм үү? Хамгийн үн цэнтэй зүйл чинь сүнс нь байна. Тийм л учраас бид нар махан биедээ анхаарал тавих нь чухал биш. Сүнсэндээ анхаарал илүү хандуулах хэрэгтэй гэсэн үг байна. Энэ сүнс тэгвэл хаанаас ирсэн бэ? Иохан 4:24 дээрээс харуул. Бурхан бол сүнс. Түүнд мөргөгчд нь сүнсээрээ үннээр мөргөх ёстой гэж айлдлаа. За тэгвэл бид бүхний итгэх гээд бид бүхний хайж байгаа Бурхан ямар Бурхан байна? Сүнслэг Бурхан байхгүй. Сүнс гэхээр нүдэнд харагдах болов? Нүдэнд харагддаг биш. Тэгсэн мөртлөө бодитоор оршин байгаа юу? Оршин байгаа. Энэ дэлхий дээр харагддаг зүйл нь 22%. Харагддаг нь 78% байгаа. Одоо ингэ бодоод үзэхээр сонирн байгааз.
Харагдахгүй мөртлөө боддоор оршин байдаг зүйл бүр 78% биш шүү дээ. Нүдэнд харагдаж байгаа зүйл нь ерөөсөө 22% байна. За нүдэнд харагдахгүй зүйлсүүд юу вэ? Боддоор оршин байгаа. За миний дуу хоолой нүдэнд харагдаж байна уу? Харагдахгүй байгааз. За тэгвэл та бүхэн яаж вэ? Боддоор миний ярьж байгаа яриаг сонсож байгаа зү. Тэгвэл харагдахгүй гэсэн боддоор байна уу? Байна. За тэгвэл маш гоё цэцэгний үнэртэж байна. Тэр үнэр харагдахгүй нүдэнд. Тэгсэн мөртлөө байна уу? Үнэртэд мэдж байна. Маш гоё хоол байна. Амт нь харагдахгүй. Харагдахгүй тий? Амтлах юм бол яг нь мэднэ шүү дээ, тийм ээ. За тэгэхээр та бүхэн сайн бодоод үзээрэй. Бурхан хүнийг бүтээхдээ яагаад ийм мэдрэхүү хүний бид өгсөн юм болов? Яагаад өгсөн юм бол? Нүдэнд харагдахгүй мөртөө боддоор байдаг зүйл байгаа шүү гэдгийг л надад мэдрүүлэхийн тулд энэ мэдрэх гэдэг зүйлийг өгсөн байна. Мэдрэмжийг. Тэгэхээр бид нар санамсаргүй бүтээгдсэн юм ерөөсөө биш. Тийм байгааз? Бурхан бүтээсэн учраас бид бүхэнд өөрийгөө боддоор оршин байгаа шүү гэдгийг мэдрүүлэхийн тулд мэдрэх гэдэг зүйлийг бидэнд өгсөн байна. Мэдрэмжийг. За тийм учраас бид бүхэн Бурханы бүтээсэн тэр бүх бүтээлүүдийг харах юм бол үнэхээр Бурхан бүтээсэн байхаас аргагүй мэн гэдгийг бидний мэдрэмжүүдээрээ тодорхой мэдэж болно. Бидний бид байгаа энэ үнэрлэг, харах, сонсох, хүртэх энэ мэдрэмжүүд чинь юу вэ? Бурхан өөрийгөө мэдрүүлэхийн тулд. Яг бол Бурхан өөрөө сүнс шүү дээ. Тийм биз? Тийм учраас харагдахгүй ч гэсэн боддоор байдаг зүйл байгаа шүү гэдгийг мэдрүүлж байгаа юм. Тэгээд өөрийгөө би боддоор байгаа шүү гэж бид бүхэнд харуулахыг хүссэн байна. За тэгвэл бид бүхний дотор байгаа сүнс маань үхэл гэдэг зүйл ирэхэд нэг л өдөр гарна. Үхлээр хүн дуусахгүй гэж байгаа. Тийм биз? Тэгэхээр хүний махан биенээс сүнс нь гарч яваад Бурханы өмнө очдог. За энэ зарим тохиолдолд биенээс нь гараад буцаад ордог тохиолдол байна. Энийг бол эмнэлгийн хэлээр клиник үхэл гэж ярьдаг гэж байгаа. Тийм биз? За үхээд 5 минут 10 минут болсны дараа буцаад амьлчихж байгаа. За гэтэл энэ зүйлүүдээрээ дамжуулаад маш их зүйлийг сонин зүйлүүдийг ярьсан хүмүүсд гарч эхэлсэн. Яг үхээд буцаж амьсныхаа дараа маш сонин зүйлийг ярьж байгаа. Би харанхуй хонглоор явсан маш хурц гэрэлтэй тулгарсан. Тийм ээ нү? Эргэн тойронд болж байгаа бүх үйл явдлыг би бүгдийг нь харж байсан. Ингээд маш олон тийм зүйлийг ингээд ярьж эхэлсэн. Гэтэл энэ бол итгэхийн аргагүй зүйл байгаа шүү дээ. Та бүхэн одоо энэ шууд итгэждэггүй яадаг вэ? Бас л ингээд нэг хүний яриа сонсох юм бол нэрэж үний юм болов худлаа юм бол бас эргэлзээтэй байгаа тийм. За гэтэл яг л түүнтэй адилхан бас нэг хүн энэ бүх зүйлийг судалж сонсож үзээд нэрээ ийм зүйл бас болдгийм болов байдгийм болов хүн ер нь сүнс биенээс нь гардгийм болов гүн болов гэд бүр нарийн судалгаа хийж идсэн. Энэ Ревуд Муди гэдэг хүн. Ревмонд Муди гэдэг хүн. Энэ хүн яг тэр клиник үхэлд орсон тэр олон хүмүүстэй уулзаж ярилцаж утсан байна. Гэтэл яг ижил зүйлийг ярьж байгаа. Би биенээсээ гараад өөрийнхөө биеийг газар хөвтөж байгааг харсан. Тийм ээ нү? Дээрэс нь эргэн тойронд хүмүүс ингээд бүччихсэн байсан. Би юу болоод байгаа юм болоо гэд бүр ингээд ойртож чадахгүй байсан гэх. Сэтгэл хөдлөл байхгүй байсан. Маш олон юм ижилхэн зүйлүүдийг ярьсан. Дээрэс нь манай Монголд ч гэсэн яг аварт ороод өөрийнхөө биенээс гараад бүх зүйлийг яг энэ хүмүүстэй адилхан мэдэрсэн хүмүүс байсан. Тэр хоёр хүнтэй уулзаж утсан би. Одоо тэрэлжид болж байгаа зуны цогцолтоор. Тэгэхэд яг боддоор энэ зүйлийг ярьж байгаа. Биенээсээ гараад тэгээд эмчнэр бүр ингээд надад дээр бүгдээрээ сандардаа шавж байсан. Би юу болоод байгаа юм болоо мэдээгүй. Тэгээд нэг мэдсэн чинь буцаас амьсан. Ингэж ярьж. Тэр хүн дараад нь ингээд ярьж штэ. Тэгэхээр энэ яриа ингээд амжигдаж явсараад эмчнэрт хүрж байгаа. Тийм ээ? Клиник үхэл болох үед биенээсээ гараад бүх зүйлийг мэдэрсэн гэл ингээд ярьж штэ. Тэгвэл эмчнэр яг энэ зүйлийг яриад яг үний юм уу худлаа юм уу гэдгийг бас шалгаж мэддэг тийм асуултууд байдаг гинэ. За ингээд тийм клиник үхэлд ороос ихсэн хүмүүсээс асууж эхэлдэг. За юу харсан бэ? Ямар зүйл болсон бэ гэж асуудаг. Тэр үед яг болсон процессыг ярина штэ. Тэгэхээр ер нь жоохон яг тийм баттай байх болов таны одоо сэтгцэд янз бүрийн орчоогүй байгаа. Тийм ээ нү? Ингээ бүр нарийн шалгаад эхэлчихдэг гэж. Тэгэхээр нөгөө тэр зүйлийг сонсоод эхлэхээр клиник үхэлд орсон хүмүүс сүулдэ яадаг байна уу? Яриа болждаг гинэ. Одоо би ярилцаж үтсэн хоёр хүн манд гэж байгаа.
итгэхэ болчдөг гэж. Яагаад гэсэн чинь энэ хүн сая аборт ороод нэг бол тархиндаа гэмтэл аваад тэгээд одоо клиник хөлд ороод дахиас иргэсэн. Гэтэ тархинд нэг жоохон сэтгцэн юм орчих шиг боллоо. Ингээд дүгнэлт гаргацдаг гинэ. Тэгэхээр чи нөгөө чинь тийм сэтгцэн мэдрэлтэй отоо болчтой гэхээр чинь эргэн тойрны хүмүүстэйгээ чөлөөтэй харьцаж болохоо болчих шүү дээ, тийм ээ. Тийм учраас тэрийг нуучдаг гэж байгаа. Юу ч мэдрээгүй гэдэг гэж байгаа. Тэг яг семинарыг сонсоод энэ биенээсээ сүнс гарсан гэдэг энэ процессыг хараад олон хүмүүстэй уулзсан гэсэн яриаг сонсоод би яг энийг мэдэрсэн гэж байгаа. Тэр үе зөрөгтэй хэлж байгаа. Яг энэ байдаг бодиттой байдаг. Тэр хүмүүс бүр нотлоод байна шүү дээ, тийм ээ. Тэр хүний биенээс сүнс нь гараад яадаг байна уу? Эргэн тойронд болж байгаа бүх зүйлийг хардаг байна. Тэгээд эмнэлгээр жоохон ойрхон очих юм бол бас чиг эвгүй байгааз. Магадгүй нэг өхөл гээл ингэх юм бол тэр хүний сүнс явж байгаад клиник өхөлдөр буцаад амьлах юм бол энэ явж байсан тэр явж байсан гэдээ барыг харах нь байна шүү дээ. Тийм ээ. Энэ гэхдээ бодиттой байгаа ч тийм. Бүр энэ хүн том туршилт хийсэн байгаа. Ямар туршилт гэхээр энэ хүн дээр согор нэг эмэгтэй ирсэн байна. Ерөөс хараагүй. Тэр эмэгтэй ирээд хагалгаанд орсон байгаа. Бодитоор нэрвдүүд мөдий гэдэг хүн дээр. Тэгэхээр энэ хүн тэр одоо эмэгтэйд одоо мис цасл хийжээтэл гинт зүрхэн зогссон. Клиник хөлд орсон. Тэгээд яарч сандраад одоо нөгөө эмчнэр арга хэмжээ авсан. Тэгсэг хугацаанд дахиад амьдсан байна. За тэгээд энэ хүн дараад нь ярьж байгаа нь та нарын хийжсэн бүх зүйлийг би харсан гэдээ ирсэн. Гэтэл энэ чинь сохор хүн шүү дээ, тийм ээ? Бис харж байгаагүй. Тэгээд энэ хүн бодсон байна. Биенээс сүнс гараад бүх зүйлийг харж мэдэрдэг юм байна. Түр сүнс бодитоор байдаг юм байна гэдгийг энэ хүн гаргаж ирээд энэ номыг бичсэн байхгүй. Тэр бүх за клиник хөлд орсон хүмүүсийн бүх бодит яриаг ингэж аваад энэ номдор бичээд дэлхийд даяар яасан байна. Дэлгэж тараасан байна. Тэгэхээр энэ бол хүн сүнстэй гэдгийг баталж өгч байгаа юм. Түүний дараа бид өхөн энэ бүх зүйлийн хариултыг зөвхөн Библиэл дээрээс олж авч байгаа. Хүний амьдралын эдрээтэй асуудлууд, бидний хайгаад байгаа асуултууд, тийм ээ нөө? Хариултаа авч чадахгүй байгаа бүх асуултууд зөвхөн Библиэл дээр байгаа юм. Тэгвэл бид өхөн Библийг унших юм бол Библи бүх зүйлийг хариулж өгч чадна. Иохан 8:32 дээр тэгээ та нар үннийг ойлгож, үнэн та нарыг чөлөөлнө гэж байгаа. Тэгвэл үнэн гэж юу юм бэ? Хөдлөшгүй баримт нотгоотой зүйлээд үнэн шүү дээ. Тийм биз? Туйлын үнэн зүйл. За тэгвэл энэ бүх үнэн хаана вэ? Библиэл дээр байгаа гэж хэлж байгаа. Хараарай. За Библийн талаар тэгвэл жоохон ойлголтыг бүгдээрээ харъя. Библи бол за ном гэж хэлдэг, хуйлмал бичээс гэж хэлдэг. Тийм биз? За тэгвэл Лук номны 4:17 дээр түүнд иш үзүүлэгч Исаягийн номыг өргөн барив. Есүс номыг нээж доор бичигдсэн хэсгийг олоод. За энэ дээр ном гэж гарч байгааз номыг аваад нээсэн. За Библийг хэлж байгаа шүү дээ. Бичвэр гэж хэлдэг. За тэгээд хуйлмал бичээс гэж хэлдэг, тийм биз? За тэгвэл энэ Лук номын 4:17 дээр ном гэж гарсан байна. Ном. За тэгвэл Библи дотор яг ямар зүйл бичээстэй байгаа юм бэ? Бурхны талаар бичээстэй байгаа. Есүс Христийн талаар байгаа. Ариун сүнсний талаар бичээстэй байгаа. Библийн гол одоо арам нь гэх юм уу? Тийм ээ нөө? Арам нь одоо ерөөсөө Бурхан, Есүс, ариун сүнс гуравдыг тулгуурлаж байгаа. Гол цөм нь ерөөсөө л юм. Тэгвэл бид бүхэн яг энэ Библийг уншиж байгаа, судалж байгаа зүйл нь юу болж таньж мэдэх гэдэг? Жинхэнэ Бурханыг таньж мэдэх. Есүс Христийн энэ дэлхийд хийсэн зүйл. Ариун сүнс одоо ямар ажил хийж байгааг. Энэ бүх зүйлүүдийг Библиэлд тодорхой бичсэн байна. За тийм учраас Лук 4:18-19 дээр над дээр эзний сүнс байна. Учир нь ядуус сайн мэдээг хүргэхийн тулд намайг эзэн тосолсон юм. Тэр намайг илгээс нь олздог төсдөд эрх чөлөөг тунхаглах, сохруудад хараа оруулах, дарамтд байгсыг чөлөөлөхийн сацуу эзний тааламжид жилийг тунхаглахын тулд болоо гэж уншаад гэсэн байна. За энэ дээрээс харах юм бол 3 чухал зүйл байгааз эзний сүнс гэдэг маань юу хэлж байна? Ариун сүнсийг хэлж байгаа зү. Тийм ээ нөө? Дараа нь намайг эзэн гэдэг маань Есүс Христийг хэлж өгч. Тэгээд тэр намайг илгээсэн. Тэр гэдэг нь юу вэ? Бурхан байна. Бурхан, Есүс, ариун сүнс гурыг энэ ишлэлээр бүгдийг багтаасан байж байгааз. Тэгвэл юу вэ? Бид өхөн энэ Библиэр дамжуулаад Бурханы талаар,
Есүс Христийн талаар, ариун сүнсний талаар тодорхой бүр мэдэж чадна. Тэгвэл юу хийсэн бэ? Библийн хүнд өгсөн зорилго нь юу вэ? Бурхан энэ дэлхий рүү хүн төрлөختнийг аврахын тулд төлөвлөсөн төлөвлөгөө. Тэр төлөвлөгөөг биелүүлэхээр ирсэн нэг нь Есүс гэсэн. Тийм үү? Тэр төлөвлөгөөг биелүүлээд явсны дараа үлдэж бидэнд тамга бодлого болсон нэг юм лээ. Ариун сүнс байхгүй юу? Тийм ээ. Тийм учраас л Библиэлд энэ чухал зүйлүүдийг тодорхой бичиж өгч байгаа юм. Дараа нь Библи маань Бурханы амьсгалаар бичигдсэн гэж байгаа. Энэ бол хүний гарыг зөвхөн Бурхан хэрэгэлсэн. Харин хүнд өөрийнхөө үзэгдлээр, зүүдээр нь мөн бүх өөрийнхөө үгийг өгөөд бичүүлж исэн байна. За энэ бол тийм учраас хүний бодол санаа нэгч ороогүй учраас ариун сүнсний хүчээр Бурханы амьсгалаар бичигдлээ гэж хэлсэн байна. 2 дугаар Тимот 3:16 дээр бичвэр бүр Бурханы амьсгалаар байгаа бөгөөд заах, зэмлэх, залруулах, зөвд чигдүүлэхэд тустай. За тийм байгааз Бурханы амьсгалаар бичигдсэн гэдэг маань болохоор Бурхан айлдах үе түүнийг сонссон байна. Түүнийгээ бичсэн. Хүн бол ерөөсөө өөрийнхөө бодол санаагаар энэ чинь арай биш юм биш үү, ингэж бичих юм биш үү гэдэг нэг өөрийнхөө бодол санааг нэмсэн үг нэг ширхэгч байхгүй. Хэлснийг нь бичээд үлдээсэн төдий байна. Тийм учраас Иохан 10:35 дээр Бурханы үг авсан хүмүүсийг тэрээр бурхад гэж нэрлсэн бол бичвэр зөрчигдөхгүй. Бурхан өөрийнхөө юу гэж үг гэж хэлж байна. Энэ бол миний амьсгалаар бичигдсэн миний үг шүү. Ингэж баталж өгч байна. За тийм учраас 2 дугаар Петр номны 1:20-21 дээр хэлдэг. Бичвэрийн нэгч иш үзүүлэгчийн өөрийнх нь тайлбараар ирээгүйг юуны түрүүнд мэдэгтэн. Учир нь нэгч иш үзүүлэг хизээж хүний хүслээр гарсангүй. Харин ариун сүнсээр хөдөлгөгдсөн хүмүүс Бурханаас айлджээ. За ингээд лацчихж байгаа шүү дээ, тийм ээ. Библи бол хүний бодол санаагаар бичигдээгүй шүү. Бурхан өөрийн ариун сүнсний хөдөлгөөрөө тэдгээр хүмүүсийг удирдах зөвхөн гарыг нь хэрэгэлсэн төдий шүү. Тийм л учраас Библи бол Бурханы үг юм. Библийг судлах тусам, гүнзгий орох тусам хүн яаж энэ үгийг олж бичих юм бэ? Гэсэн тийм үг маш олон байгаа. Тийм үү? Энэ урд хэлсэн 3500 жилийн өмнө хэлсэн үг бидний үед биелээд байгаа шалтгаан байгаа шүү дээ. Гэтэл тэр урд 3500 жилийн өмнө хэлсэн үгээ яаж энд биелнэ гэж бичиж байгаа юм болоо? Хүн бичсэн болоо тэгэж таад бичих үү? Ямар ч боломжгүй. Гэтэл маш удаан хугацаанд маш эрт бичигдсэн Библи хэрнээ бидний үед тэр бүх зүйлүүд нэг бүрслэн биелчихэж байгаа. Тийм л учраас 3500 жилийн өмнө бичигдсэн үгийг одоо хүртэл бид нар судалж байна. Тэр нь яагаад вэ? Яг бидний үед болоод байгаа учраас. Тэгвэл юу гэсэн үг вэ? Бурхан ямар нэгэн бэ гэхээр хүн төрлөختийн түүхэн эхлэлээс ахуулаад төгсгөлийг нэг дор бүгдийг харж байгаа гэсэн үг. Энэ бол Бурхан байхгүй юм. Хүмүүс бид нар цаг хугацаанд дотор оршдог. Тийм ээ? Өнгөрсөн одоо ирээдүй. Бурхан бол мөнхөд оршдог. Тийм учраас эхлэл төгсгөлийг бүгднийг нэг дор харж байгаа ийм Бурхан байна. Жишээ нь за энэ одоо эндрийн буланд нэг шоргоолжийг эндрийн эцэс хүртэл нь яваа гэвэл эндээс явахдаа дунд нь юу тааралж эцэст нь ямар зүйл тохиолдох вэ гэдгийг мэдэх болоо мэдэхгүй болоо. Мэдэхгүй тий. За та бүхэн тэгвэл эндээс нэг дор эхлэл төгсгөлийг нэг дор харж байна уу? Харж байгаа үстэй. Харахгүй байна уу? Одоо энэ таалалд нь компьютер таалалд нь ус таалалд нь гэдэг одоо харж штэ. Эхлэлийн төгсгөлтэй тийм байгааз. Шоргоолж төгсгөлөө мэдэхгүй. Тийм ээ? Дунд нь юу болохыг ч мэдэхгүй байна. Тэгвэл Бурхан яг хүндрэлтийн түүхийг ингэж харсан учраас бүгдийн Библиэлд юу вэ? Эхлэлээс төгсгөлийн бүгдийг биччихсэн байхгүй. Тэгээд бичснийхаа дагуу нэг бүрчлэн өөрөө удирдах байгаа. Энийг та бүхэн Израилийн түүхээр дамжуулан сайн ойлгох байх. Тэ? Израилийн түүхээр дамжуулан Бурхан өөрийгөө амьд оршиж байгаа гэдгийг хэлж байгаа шүү дээ. Хэрвээ амьд байгаагүй бол үгийг хэн биелүүлэх юм? Хэн ч биелүүлэхгүй. Тийм ээ? За тэгвэл бид бүхэн миний итгэх гэж байгаа энэ Бурхан бол судалж байгаа энэ Бурхан бол төгс хүчит Бурхан шүү. Еврейг бол Элохим гэж хэлж байгаа. Элохим. Төгс хүчтэй. Ингэж хэлдэг. За дээрэс нь Библийг бичсэн тэр бүхий л хүмүүсэд 40 гаруй хүнийг Бурхан дуудаж бичүүлэхдээ зөвхөн гарыг нь хэрэгэлсэн. Зүгээр бичүүлсэн. Тэдгээр хүмүүсөө сонссон ч гэсэн ойлгоогүй. Тэрийг ингэж хэлж байгаа. Даниэл 12:8 дээр харин би сонссон боловч ойлгосонгүй. Тийм байгааз ойлгохдын аргагүй зүйлийг л хэлчихэж байгаа байхгүй юу? Тийм учраас л зүгээр ойлгохгүй учраас зүгээр бичээл гэсэн үг.
Тэгээд тиймээс би эзэн минь энэ бүх явдлын дараа юу болох вэ гэж асуув. Гэтэл эзэн энэний араас нь юу гэж явах вэ? Төгсгөл хүртэл чи энэ үгийг лацад гисэн байж байгаа. Төгсгөлийн үед тэр үгийг би биелүүлнэ гэж байгаа. Тэгэхээр Даниэл бол энэ үгийг бурхан хэлж явах үед бол төгсгөлийн үед юу болохыг бол ойлгоогүй шүү дээ, тийм ээ. Гисэн хэрнээ яасан бэ? Зүгээр бичээл үлдээсэн. Тэр нь одоо бидний үед яаж байгаа вэ? Бодитоор биелж байна шүү дээ. Энэ бол бурханы үг байна. Дээрэс нь бурхан өөрийнхөө үгийг нууцалдаг нэг. Нууцалдаг. Луг 10:21 дээр тэр мөчид Есүс ариун сүнс дотор хөөрөн баясаж эцэг таньдаа талархъя. Тэнгэр газрын эзэн минь цэцэд хийгээд ухаантнаас нууцлсан зүйлээ балчир хүүхдүүддээ илчлэв. Тиймээс эцэг минь учир нь энэ таны өмнө тааллыг олсон билээ. Бурхан өөрийнхөө үгийг өөрийгөө ухаантай гэж байгаа. Цэцэн гэж байгаа хүмүүсээс зүгээр нуудаг байна. Ойлгож байна уу? Би энэ үгийг бол юу гэсэн? Үл тоогоод энэ үг юу ч бишээ гэж байгаа тэр өөрсдөө ухаантай цэцэд мэрэгд гэж байгаа хүмүүсүүдээс ойлгохооргүй бурхан нуудаг. Мөн бодитоор тэр цэцэд мэрэгд гэжсэн тэр бүхэл хүмүүсүүд Библиэлд бичигдсэн бүх үгсүүд нь нэг бүрчлэн биелээд байхад түүнийг үгүйсгэж шатааж байсан, устгаж байсан үе байгаа. Гэтэл бурхан өөрийнхөө үгийг яасан бэ? Нууцлсан байдаг. Араараа. Мөн дээрэс нь хавчлаг зовлонгаар дамжуулан үгүйсгэж байсан. Христэд итгэгч нарыг хүртэл үгүйсгэж байсан. Есүсийн нэрээр огт ярьж заахгүй байхыг тушааж байсан. Тийм үү? Библи бол ингэж хавчлаг дотор ирсэн. Яагаад вэ? Бүх зүйл нь үнэн болоод байгаа учраас тэр хүмүүсийн бодсноос биш байгаа учраас эсэргүүцэж ирсэн байна. Гэтэл бурхан өөрийнхөө үгийг үргэлжлүүлэн энэ дэлхий дээр тараахын тулд бодитоор яасан бэ? Нууж байгаа юм. Энийг бүгдээрээ мэдэн штэ семинар дээр гэдэг тийм. 1947 онд энэ Кумран агуугаас Ваарн дотор ингээд хадгалсан хуучин гэрээний бичээс олдож байгаа. Энэ бол юу вэ? Маш олон хүмүүс Библийг устгаж байсан, шатааж байсан хаадууд байсан. Тэдгээрээс бурхан үгээ авч нууж байгаа юм. Тэдгээр хүмүүс бурханы үгийг шатаагаад өгөөсгөж дуусгаж хизээч чадахгүй. Бурханы өмнө хүн хинч биш шүү дээ, тийм ээ? Бурхантай тэмцэлдээ тэр хүмүүс юм ойлгох уу? Юу ч олж чадахгүй шүү дээ, тийм ээ? Бурхан өөрийнхөө энэ үгийг нууцлсан байж байгаа. Дээрэс нь Библийг үргэлжлүүлээд маш олон хэл дээр хэвлэж орчуулад гаргасан. За гэтэл энэ дунд бас нэг Библийг эсэргүүцэж байгаа эсрэг талын хүмүүс гарч ирж байгаа шүү дээ. Тэр нь юу вэ? Та нар Библийг олшруулад хэвлэж гаргах болгондоо болсон одоо өнгөрсөн зүйлийг өнгөрөөд болцсон зүйлүүдийг Библиэлд болсон гэж бичээд ингээд хувлаад гаргаад идэх юм шүү. Байнгын Библиэлд бичсэн үгээ өөрчил засаад идэх юм шүү. За ийм яриа гараад ирсэн. Гэтэл энэ 47 онд гарч ирсэн Кумран агуугаас гарч ирсэн хуучин гэрээний бичээс тэр бүх зүйлүүдийг үгүйсгэсэн. Эндээс гарч ирсэн амтны арьсан дээр бичсэн тэр Библийг бүгднийг нэг бүрсэн судалж утсан Эрдэмтэд. Гэтэл одоо бидний хэрэгжилж байгаа энэ Библийн үг үсгдээ нэг зөвлөг бүгд таарсан. За ингээд хүмүүс одоо Библийг засаж өөрчилсөн гэдэг эргэлзээ тайлагдлаа гэж. Анхны хараал одоо хүртэл байгаа юм байна. Үг үсгэн. Ерөөсөө өөрчлөгдөж засагдаагүй юм байна. Тийм учраас одоо хүртэл бид бүхэн энэ Библийг хэвлээд одоо зүгээр уншиж байна. Тийм үү? Наадад чинь засаж өөрчилсөн штэ гэж хэлэх хүн одоо гарч ирж байна уу? Тийм хүн гарч ирэхгүй байгаа штэ, тийм үү? Ягаад гэвэл бурхан өөрийнхөө үгийг нууцлаад мөн дээрэс нь тэр эргэлзээтэй хүмүүсүүдийг бүгднийг няцаачиж байгаа үгээрээ. Энэ хуучин гэрээний бичээс олцсноор. Тэгээд энэ бүх зүйлүүд бодиттой шүү гэдгийг яаж юм? Одоо хадгалаад тавьсан байна. Энэ бол музейд ингээд бодитоор байж байгаа штэ. За түүний дараа Библи Монголд хизээ орж ирсэн бай. Энэ маш чухал зүйл. Бид бүхэн одоо энэ Монголын ард түмэндээ энэ сайн мэдээг тунхаглах гэдэг. Энэ Библийг тайлбарлаж өгөх гэдэг. Тийм ээ? Тэгвэл энэ Библиэд Монгол үндэстэн юугаараа холбоотой юм? Энэ маш чухал зүйлийг бид нар барьж явах хэрэгтэй. Юу гэхээр Библи бол маш эртнээсээ 700 жилийн өмнө, 800 жилийн өмнө Монголд аль эртнээсээ ороод ирчихсэн байсан баг. Энэ бидэнд сайн мэдээд харахад маш том давуу тал болдог. Энэ. Араараа. Монгол уугаржин бичгээр бичигдсэн Библи гэж байгаа. Дээрэс нь Библийн судраг анх 710 жилийн тэртээ Монгол хэлнээ хөрвүүлж байжээ. Ингээд судлаад гаргаад ирчихэж байгаа.
710 жил ихээр ойролцоогоор 800 жил ихээр одоо хамгийн түрүүнд хэн бодогдож байна та бүхэнд? Чингис хааны үе шүү дээ, тийм ээ үү? Чингис хааны үед тэр үед Монгол уйгуржин бичгээр Библи орчуулагдаад Монголд орж ирсэн. Тэгвэл маш олон хүмүүс Библийг уншаад түүнд итгэж байсан баг. За тэр дундаа энэ сорхогдсон бихий гэдэг хатан байгаа. Тэ? За энэ сорхогдсон бихий хатан юм бэ? Чингис хааны хамгийн баг хүү болох Тулуй. За тэрний эхнэр шүү дээ, сорхогдсон. Тийм биз? Сорхогдсон бихий хатан чинь. Хамгийн баг хүү Тулуугийн эхнэр байна. За энэ сорхогдсон бихий хатнаас ямар хаадууд гарсан бэ? Мөнх хаан гарсан, Ховлай хаан, Ариг бүх хаан, Хүлээгүү хаан. Энэ дөрвөн хаан гарсан шүү дээ, тийм биз? За тэгвэл энэ сорхогдсон бихий хатан хизээнээс Христ итгэлтэй болцсон юм бэ? Бас ингээд судлахаар их сонирн байгааз. За энэ сорхогдсон бихий хатан бол Хэрээд аймгийн хүн баггүй юу? Хэрээд аймгийн хүн. Тэгэхээр Монголд бол Хэрээд, Найман, Онгууд, Мэргэд гэл ингээд 6 том аймаг байсан шүү дээ. 4 нь Христ итгэлтэй том аймагуд байсан. Энэний Хэрээд овгийн эмэгтэй. Энэ Тойрол Ван хааны дүү болох Жахаа хамбуугийн охин баггүй юу? Энэ сорхогдсон бихий. Гэтэл Хэрээд аймагт хизээнээс Христ итгэл орж ирсэн юм бэ? Харах юм бол Персээс номлогч нар орж ирээд энэ сайн мэдээг тунхагласан байж байгаа. За энэ үед Хэрээд аймгийнхнаас хамгийн түрүүнд итгэсэн, хүлээж авсан хүмүүсүүд нь дандаа хаадууд нь байсан байхгүй юу? Ойлгож байна уу? Тойрол Ван хаан итгэсэн. Жахаа хамбууг дүү нь итгэсэн. Тэгээд дээр байгаа жанжид нь бүгд итгэсэн. За ингээд тэр сайн мэдээ Монголд орж ирэхэд ихэс дээдс нь тэр Христ итгэлтэй болоод ирэхээр ард түмэн нь яах вэ? Аяанда дагж байгаа байхгүй юу? Тийм үү? Христ итгэд анх ингэж орж ирсэн байна. 8 аймагч хүртэл ингэж орж ирсэн. Ямар шалтгааны улмаас хүлээж авсан юм бол Христ итгэлтэй болох юм бол нэгт Библийн үннийг ухаарчиж байна. Хоёрт маш олон худалдаа 8 хийж гадагшаа гарахад дөхөн болж байгаа. Тэгээд дээрэс нь худалдаа 8-ны торгоны зам дээр байж байгаа. Тийм үү? Ийм зүйлүүдээр дамжуулаад соёл гэдэг зүйл орж ирсэн. За ингээд Христ итгэлийг монголчууд хүлээж авсан байна. За эндээс Жахаа хамбуугийн тэр охин сорхогдсон бихий бол багаасаа ясан байна. Харах юм бол Христ итгэлтэй гэр бүл бараг төрсэн байгаа зү. Тийм үү? Тийм л учраас Христ итгэлтэй эмэгтэй байсан. Энэ хатан байсан. За ингээд хүүхдүүдэд хүртэл яасан байна. Энэ Христ итгэлийг тунхал зөв өсгсөн. Тэр дөрвөн одоо Чингисийн удмын 4 хүн болохоор хамгийн зөв одоо бүх шашнуудыг хүлээн зөвшөөрдөг хамгийн тэр сайн хаадууд гэж гардаг. Хамгийн сүүлд за Мөнх хаан хар хоринд манай Монгол улсын нийслэл байхад тий тэнд мөнгөн модыг хийлгсэн байгаа шүү дээ. Мөнгөн модыг. Тэгээд орой дээр нь тэнгэр элчийг тавьсан зорилго нь Чингисийн гаргасан бүх хууль засгууд бол Тэнгэрээс ирсэнтэй адилхан шүү гэж хэлсэн байна. Ойлгосноо? Монголчууд чинь Чингисийн гаргасан хууль засгийг бол нэг мөрчлөн бүгдийг сахиж байгаа шүү дээ. Тийм байсан, тийм ээ. Тэгвэл тэр Тэнгэрээс ирсэн зарил шүү гэж хэлж ирсэн байна. За ингээд тэр мөнгөн модыг Францын нэгэн уран баримлч хүнээр тэр мөнгөн модыг хийлгэсэн. Гэтэ тэр хүндээ юу гэж хэлсэн бэ? Энэ бол нийслэлийн төвд байх ёстой. Чингис хааны зарилэг бол Тэнгэрийн зарилэг юм аа. За ингэж тайлбарлаж өгсөн. Тэрийг тэр Францын эрдэмт одоо уран баримлч хүн Христ итгэлтэй хүн байсан байхгүй юу? Тийм учраас тэр бүх яриаг сонсоод өөрөө төсөөлн тэр мөнгөн модыг хийсэн. Орой дээр нь Тэнгэр элчиг хийж байгаа. Тэнгэр элч бол юу вэ? Библиэлд Бурхны үгийг дайж байгаа шүү дээ. Тийм ээ? Ингэж гаргаж ирсэн зүйл байхгүй юу? Тийм учраас тэр монголчууд Христ итгэлтэй байгаад бүгдээрээ Бурханд итгэдэг тийм хүмүүс байгаагүй болвол тэр Францын тэр уран баримлч хүн Христ итгэдэгхийн дагуу тэр хүмүүст тэгж монголчуудад маань тийм Тэнгэр элчин дараа хийж өгөхгүй шүү дээ. Тийм ээ? Бүх зүйл нь холбоотой байна. Тийм учраас монголчууд бол эрт дээр үеэсээ Библиэд шууд холбоотой. Эрт дээр үеэсээ 6 аймгийн 4 нь Христ итгэлтэй байсан гэхээр ихэнх нь гэсэн үг байгаа зү. Тийм үү? Тэгвэл бид өхөн чинь энэ Христ итгэлтэй бид өхөн бусдад сайн мэдээ тунхаглахдаа бидний өвөг дээдс хүртэл энд итгэж байсан юм. Гэхдээ ингээд тайлбарлахад тэр хүмүүс хүлээж авах хэрэгтэй. Тийм үү? Шууд өгөөсгөж болохгүй байна.
Чадахгүй шүү дээ угаасаа. 1990 оны цагаан морин жилээр ардчсан өвсгөл гарч ирээл Христ итгэл Монголд орж ирсэн биш шүү дээ. Эрт дээр байсан байна. Эрт дээр байсан. За тийм учраас л бид бүхэн Библийн талаар судлаад тэгээд өвөг дээдсийн маань итгэж байсан итгэлтэй холбох юм бол үнэхээр хүмүүсийн сэтгэлийг эргүүлж чадна. Энэ бусад өөр улсынх биш байгаа үстэй. Тийм үү? Бидэнтэй бүр эрт дээр байсан холбоотой байгаа үстэй. Энэ бол маш том давуу тал байхгүй. Тий. За түүний дараа Библийн үнцэн нөлөө нь юу юм бэ? За Библи бол Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч нар бүгд ерөнхийлөгч болохдоо тангар өргөдөг. За тангар өргөхдөө Библиэл дээр гараа тавьдгийг бүгдээр харсан тий. Библиэл дээр гараа тавьдаг. За энэ нь ямар учиртай гэхээр за Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн тангаргийн үгсийг тус улсын үндсэн хуульд заасан байдаг бөгөөд 35 үгтэй үгнээс бүрддэг байна. Харин ерөнхийлөгч бүрийн хэлдэг нь Бурхан надад туслаг гэдэг үг нь үндсэн хуульд бол ороогүй. Үндсэн хуульд бол байдаггүй. Тэр ерөнхийлөгч болж байгаа хүн өөрөө энийг Бурхан надад туслаг гэж шууд хэлдэг. Тэгээд энэ юу гэсэн үг вэ гэхээр үүнийг анх Жорж Вашингтон хэлж байсан байна. Тэрээр мөн тангар өргөхдөө Библиэлд гараа тавьдаг уламжлалыг тогтоосон байна. Зөвхөн Джон Квинси Адамс, Теодор Рузвельт нар л үндсэн хууль дээр гараа тавин тангар өргөж байсан. Тэгээд ерөнхийлөгч бүр гэр бүлийнхээ Библи эсвэл өмнөх ерөнхийлөгч нарын Библийг ашигладаг байв. Жишээ нь Барак Обама 2013 онд боолчлыг халсан Абрахам Линкольн болон хар арстнуудын эрхийн төлөө тэмцэгч Мартин Лютер Кингийн Библиэлд гараа тавьж тангар өргөж байлаа. Маш үнцэнтэй байгаа зү. За Америкийн бүх ерөнхийлөгч дотроос 3 хүн л үндсэн хуулийн дээр гараа тавьж тангар өргөж ирсэн байна. Бусад бүх ерөнхийлөгчдэр нь Библиэлд тавьж ирсэн байна. Тэгвэл Библийн нөлөө ямар байна? Энэ Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч гэдэг чинь асар өндөр эрх мэдэлтэй. Ийм хүмүүс шүү дээ, тийм биз? Тэгвэл энэ хүмүүс тангараа Бурханы үгийг хүлээн зөвшөөрөөд тангар өргөж байгаа юм. Бурхан надад туслаг. Тийм бааз? Тэгэл боддоор ингээд тангар өргөж байгаа шүү дээ. Түүхэн зурнууд ингээд байж. Үе үеийн ерөнхийлөгчдүүд бүгд ингээд өргөдөг. Тийм учраас Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч нар ерөнхийлөгч болохдоо үнэхээр миний бодол санаанд төсөөлшгүй хүнд асуудлууд шийднэ гэсэн тийм бодолтой байгаа шүү дээ. Тийм биз? Тэр бүх бодол, тэр бүх зүйлүүдээ зөвхөн Бурханд найдаж залбирж шийднэ гэсэн тийм сэтгэлтэй. Ямарваа нэг зүйл орж ирэхэд хамтдаа ингэ суугаад залбирдаг. Тэгвэл тэр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч нар Бурханы өмнө хэр даруй байна. Бурханы үгийг хүлээн зөвшөөрж байгаа үстэй. Тийм ээ? Үе үеийн ерөнхийлөгч нар бүгд ингэдэг. Дандаа залбирж эхэлдэг. Тэгээд Бурханаас боддоор мэрэгүү ухааныг авч байна. За түүний дараа бүгдээрээ мэднэ. Мэдээ алдуулагчийг одоо зохиосон энэ хүн тий Джеймс Симпсон гэдэг хүн шүү дээ. Энэ хүн бол үнэхээр одоо гайхалтай зүйлийг хүн төрлөختөнд нээж өгсөн. За энэ хүн бол өөрөө эмэгтэйчүүдийн эмч хүн гэж байгаа. За тэгээд 1847 онд одоо химийн янз бүрийн одоо найрлага элементүүдийг хооронд нь нийлүүлж агаад тэр зүйлдээ өөрөө үнэртээд ухаан алдсан байхгүй. Тэгээ хэсэг хугацааны дараа сэрээд босоод ирсэн. Босч ирээд үнэхээр баярлсан. Яагаад вэ? Эмэгтэйчүүдийн эмч учраас хагалгаа ихэд үнэхээр аимшигтайгаар зовдөг байсан. Дээрүүд бол тийм зүйл байгаагүй шүү дээ. Мэдээ алдуулах зүйл. Аманд нь альчуур юм уу мод зуулгаж агаад зүсдэг байсан. Боддоор юм. Тэр болгондоо сэтгэл нь өвддөг байсан. Гэтэл тэр энэ найруулж явж агаад янз бүрийн одоо бодисуудыг нийлүүлж агаад өөрөө тэрэндээ үнэртэж ухаан алдаж унаа сэргснийхаа дараа баярлсан байна. Тэгээд үүнийгээ яасан бэ? Нөгөө хагалгаа хийж байгаа хүмүүстэй эхлээд туршиж үзсэн. Боддоор ингээд унтуулад хагалгаа хийсэн. Үнэхээр болж байгаа гэдгийг ингээд улс орон даяараа ингээд нээсэн. Гэтэл шашны хүмүүсүүд нь Джеймс Симпсоныг эсэргүүцсэн. Яагаад вэ? Библиэлд Бурхан өвдөлтийг зөвшөөрсөн юм аа. Тийм ээ? Эмэгтэй хүнийг ингэж өвдөж бай зовх ёстой гэдгийг ингэж Бурхан зөвшөөрсөн юм аа. Яагаад чи өвдөлтгүйгээр ингэж хийхээр ийм гаргаад ирв? Энийг хүлээн зөвшөөрөхгүйгээд одоо шашных нь одоо маргасан бохгүй юу?
Тэгээ шүүх хурал болсон. Тэрэн дээр энэ хүн хэлсэн байна. Бурхан Адамыг гүн нойронд автуулсан. Ийм үг байгаа. Тийм биз? Эхлэл 2:21 дээр. Иймд эзэн бурхан Адамыг гүн нойронд автуулж унтуулад хавиргнаас нэгийг суулан авч ормыг нь махаар бүгэлжээ. Энэ үг байгаа штэ гэж гаргаж ирсэн. Бурхан хүнийг тэгж их өвдүүлэхийг хүсдэг вэ? Өвдөж зовоохыг хүсдэг юм аа гэсэн байна. За ингээд зөвшөөрөгдсөн учраас одоо бид өхөнд энэ нээлттэй болоод дэлхийд даяар тарсан. Энэ хүн юу асан бэ? Хөшөөн дээр нь юу гэж утсан бэ? Энэ зүйлийг нээсэн бурхан талархлаа. Бурхан минь та надаар энэ зүйлээ нээж өгсөнд баярлалаа. Ингэж хэлсэн баг. Тэр бид өхөнд энэ зүйлийг судлах юм бол үнэхээр энэ хүний нээсэн зүйл бол бүх хүн төрлөختөнд маш чухал нээлттэй хийж өгсөн. Тэр хүн бурхнаар дамжуулан ухаарсан. Тийм багаз? Тэгвэл одоо бидний үед бүх хүн төрлөختний хамгийн мэдхийг хүсдэг зүйл нь бурхан гэж байдгийн болов уу? За ийм асуултууд байгаа. Би хаанаас ирсэн бол? Хүн төрлөختний ирээдүй миний ирээдүй. Үхлийн цаана юу байгаа бол? Энэ бол байнга л бидний асуудаг хэсэггүй хугацаанд бодож байгаа л учир нь олдохгүй болохоор шууд за болио гэж болчихдээ. Тэгдэг тий? Үнэхээр бурхан байдгийн болов уу гэж үнэхээр сэтгэлдээ боддог. Хэцүү байх үедээ боддог, хайдаг. Тэгээд жоохон цааш нь бодох гэхээр учир нь олдохгүй болоод тэгэхээр за болио. Ингээд орчдөг үе. За тэгвэл одоо бидний хамгийн мэдхийг хүсдэг зүйл Библиэлд тодорхой байж. Ямар бурхан бэ? За хараарай. Ром 1:19-20 дээр бурхан өөрийгөө энд танилцуулж байгаа. Яагаад гэвэл бурханы тухай мэдэж болох зүйл тэдний дунд илэрхий байдаг агаад бурхан үүнийг тэдэнд ил болгосон юм. ертөнц бүтээгдснээс хойш түүний үл үзэгдэх мөн хүч ба бурхан чанар нь бүтээгдсэн зүйлсээр дамжин ойлгогдож илэрхий харагдаж байгаа тул тэдэнд шалтгаан байхгүй. Бурханы тухай мэдээг бол бурханыг зөв таньж мэдэх ёстой. Тийм учраас бурхан өөрийгөө энэ дээр тодорхой хэлж өгч байна. Ямар бурхан бэ? Би ямар бурхан бэ гэхээр энэ дээр түүний үл үзэгдэх гэж байна. Нүдэнд харагддаггүй сүнслэг бурхан юм байна. Тийм багаз? Хоёрт нь мөн хүч гэдэг чинь мөнхөд оршдог. Гуравт нь юу гэж байна? Бүтээгдсэн зүйлсээрээ өөрийгөө илэрхийлж байгаа. Тэгвэл бүтээгч бурхан байна. Сүнслэг бурхан, мөнхөд оршдог бурхан, бүтээгч бурхан байна. Энэ гурван нөхцөлийг хангаж байгаа бурхан жинхэнэ бурхан. Бид бүхэн яг энэ гурван зүйл дээр тулгуурлаад бурханыг Библиэр дамжуулан хайж болох хэрэгтэй. Хараарай, жинхэнэ бурхан тэгвэл байх хэмжүүр нь өөрөөр оршигч байх ёстой, бүтээгч байх ёстой, мөнхөд байх ёстой. Энэ мөнхөд оршдог. Энэ гурван нөхцөлийг хангаж байгаа бурхан бол жинхэнэ бурхан гэж хэлж байна. За одоо бодоод үзээрэй. Бусад улсуудын бурхад гэж бодоод ингээл мөргөж шүтэл явж байгаа зүйлсүүд нь өөрөөр оршиж чаддаг болов? Бодоод үзэх юм бол хүний гараар хийгдсэн зүйлсүүд байгаа зү. Тийм ээ үү? Тэгвэл Библиэлд юу гэж байгаа? Бурхан бол өөрөөр оршдог учраас хинээс ч хамааралгүй. Гэтэл 3:14 дээр Бурхан Мосед би бол би байгаа юм аа. Тэгээд тэр Израилийн хүүгүүдэд чи би байгаа намайг та нар руу илгээ гэж хэлээ гэсэн. Би байгаа гэдэг нь яг үндэ өөрөөр оршигч Йохова бурхан гэж хэлж байгаа. Хинээс ч хамаарадгүй бүрэн өөрөөр оршдог бурхан. За тэгвэл бурханы шин чанарууд нь ямар шин чанаруудтай юм бэ? Одоо бурханы талаар бид нар гүнзгий сайн мэдэх ёстой. Ямар бурханыг бид нар сурч судалж түүнд итгэх гэж байгаа юм. За бурхан бол сүнслэг байх ёстой. Иохан 4:24 дээр байдаг тийм. Бурхан бол сүнс гэж байгаа. Цорын ганц. Өөр ийм бурхан гэж өшөө байхгүй. Хамгийн эрхэм үн цэнтэй зүйл чинь цорын ганц л байдаг шүү дээ. Тийм биз? Тэгвэл биднийг хайрладаг, биднийг бүтээсэн энэ бурхан бол цорын ганц л байдаг. Хязгааргүй юм. Юунд ч баригдахааргүй. Хүний төсөөлөөс бүрэн давсан тийм хязгааргүй бурхан байна. Тэгээд мөнхийн хувиршгүй, бүрэн дүүрэн оршигч, бүхнийг мэддэг, бүхнийг чаддаг, шудраг, хайрын бурхан, үнэн, бусдаас хамааралгүй, ариун мөн гэрэл. Ийм бурханы энэ шин чанартай. Тэгвэл бид бүхэн яг бурханыг таньж мэдхдээ яг энэ шин чанаруудыг нь хараад үнэхээр Библиэлд бичигдсэн үгнүүд нь тодорхой яг энэ зүйлүүдэд бүгд таарч байгаа. Тэгвэл миний итгэх гэж байгаа бурхан ийм бурхан юм байна. Итгэх гэж байгаа нэгнээ бүр сайн зөв таних ёстой шүү дээ. Тийм биз? Зүгээр хаанг итгэж ерөөсө болохгүй гэсэн үг байна. Үлс 17:24-25 дээр ертөнц хийгээд түүнд орших бүхнийг бүтээсэн бурхан. Тэнгэр газрын эзэн мөн учраас
гараар бүтээсэн сүмд оршдоггүй юм. Тэр өөрөө амь амьсгал хийгээд хамаг юмсыг бүгдэд өгдөг учраас ямар нэгэн ямаар дутагдсан мэт хүний гарыг тэр өөртөө үүсдүүлэхгүй. Энэ бол юу вэ? Бүрэн дүүрэн өөрөөр оршдог бүх зүйлийг бүтээсэн мөнхийн бурхан байна. За тэгвэл эхнийх нь юу вэ? Өөрөөр оршдог гэдэг нь баттай байна уу? Баттай байна. Тийм байгааз? Тэгвэл түүний дараа бүтээгч бурхан гэж байгаа. Бүтээгч. Энэ дэлхий дээр байгаа бүхий зүйлийг бүтээсэн бүтээгч бурхан байна. За тэгвэл бид бүхэн үнэхээр энэ бүтээгч бурханд итгэя гэвэл бүтээлийг нь судлахад болно. Үнэхээр энэ бүтээгдсэн юм уу? Аяндаа бий болсон юм уу? Хараарай. За энэ бол хүний гараар бүтээгдсэн зүйл байгаад энэ бол жинхэнэ бурхан байх боломжгүй. Энэ бол зөв хүний гараар бүтээгдсэн хиймэл зүйл. Энэ бол ямар ч амь байхгүй, амьсгал байхгүй. Тийм ээ? За тэгвэл бүтээгч бурхныг бид тэгвэл бүтээлээр нь дамжуулаад харах хэрэгтэй. Бүтээл нь тэгвэл юу юм бэ? Йов 12-ын 7-оос 10 дээр бурхан тодорхой хэлчихсэн байж байгаа юм дээр. Харин одоо аратан амьтаас асуу. Тэд чам сургаг. Мөн тэнгэрийн шуудаас асуу. Тэд чамд хэлж өгөг. Эсвэл газар дэлхийтэй ярилцаж тэрээр чам сургаг. Далайн загас чам тунхаглаг. Эзний мотор үүнийг хийсэн гэдгийг эдгээр бүгдийн дунд хэн мэддэггүй юм бэ? Аратан амьтаас асуу гэж хэлжээ. Хэрвээ бүтээгээгүй бол энэ үгийг бичих боломжгүй. Тийм баз? Бүтээсэн учраас тэр амьтдыг ажиглаад нэг сайн хараа гэсэн үг. Бүтээгдсэн байна уу? Аяндаа бий болсон байна уу? Сайн ажиглаж хар. Жохон гүнзгий бодгол юм бол аяандаа гарч ирнэ. Аяандаа ялгагдана. Ойлгогдно гэж хэлж байгаа. За тэгвэл бидний хамгийн ойр байдаг зүйл байна. Амьтан морь байна, тийм? Морь. За одоо анх бол би энэ морийг бол ингээд харж байхдаа ер нь их боддог байсан л да. Хүмүүс ингээд морийг ингээд хазаар хийгээл амд нь ингээд төмөр амгаавч хийгээл тэгэл ингээд унаал давхдаг штеп. Тэгэж явж байгаад өвс идүүлнэ ингээд авчил өвсөн дээр авчил идүүлдэг тийм. Тэгээд тэр амн дотор төмөртэй хിവэр ингээд өвсөн идээд байдаг тийм. Харж байсан таа хүн. Гэхдээ тэгэхээр би тэр үед боддог байсан. Одоо өөртөө л төсөөлж байгаа штеп. Энэ амн дотор төмөр байгаад хахад яаж одоо ингээд цугж ажиллаад байна. Тэгээ ингэж бодоод байсан байхгүй юу? Тэгсэн чинь бурхан анх бүтээхдээ ингэ бүтээсэн байна. Уртлын хэсэг нь байна. Дунд нь шүд байхгүйсэг байгааз. Арагшаа шүд байгааз. Гэтэл яг энэ хэсэгт нь бурхан юу вэ? Шүдүүгээр бүтээсэн байна. Морийг. Яг энэ хэсэгт нь төмөр амгаавч ороод тэгээд түүгээр дамжуулдаг хүн тэр амьтныг идэлж хэрэглээрэ гэж ингэж бүтээсэн байна. Зарим хүмүүс болоод төмөр амгаавч игээд төмөрөө ингэж ажилласаар шүд нь үүрээд унаад тэгээд ийм болцсон юм шүү. Тэгээд ингэж харагтахаар байгааз. Гэтэл тийм биш байгаа зү. Анханасаа бурхан бүтээхдээ ингэ бүтээсэн. Та бүхэн ингэж зүгээр ажиллах юм бол ерөөсөө ундлага идэлгэнд ороогүй байжгаад за өгсөн одоо адуу амьтныг харах юм бол за жоох ингэж ялзарч муудаад гавлын ясна гараад ирэх юм бол яг л юм байж байгаа. Тийм байгааз. Тэр бурхан анханасаа ингэж бүтээсэн. Хиний төлөө? Хүний төлөө. Хүнийг энэ амьтдыг аваад ундлага идэлгэнд хэрэглээрэ. Ингэж бүтээсэн байна. Тэгээд залуурдаж унахын тулд яасан бэ? Амгаавч хийгээд. God ингэ бодох юм бол хин ийм одоо хазаар амгаавч аманд нь төмөр мөмөр хийнэ гэж сэтгэж бодох бол их сонирн байгаад байгааз. Тэгээд бурхан анханасаа ингэж өгчсөн учраас хүний оюун ухаантаас өгж байгаа шүү дээ. Ингэж тоноглоод хэрэглээрэ гэж. Хүн өөрөө бодож сэтгэхэд гаргаад байгаа юм ерөөсөө биш. Бурхан бүх зүйлийг өгч байгаа юм энэ дээр. Түүний дараа Йов 39-1-ээс 21-ээс 24 дээр тэр нь эрчтэйгээр газар ухаж хүч чадалтай ирдэж хуйг зэвсэгдээ тулгархаар явдаг. Айд сүүцийг жигшин инээдэг. Зүрх шантардаггүй. Тэрээр элднээс жиргэж буцдаггүй. Дээр нь сумны саадаг шажигнж жад ба хануур жад ялалцна. Чичирч салганан газар дээгүүр давхиж бүрээн дундаж зогсохгүй агсамдаг. Бурхан морийг яаж бүтээсэн бэ? Өөдөөс нь сум саадаг шажигнаал буудаа сум ингээл ирж яхад зогсоод айна гэж гэнэ үү? Тэр чигээрээ давхиал ордог гэж байгаа сте. Бурхан морийг ингэ бүтээчихсэн байхгүй. Арслан бар зааныг бол яаж бүтээсэн бол? Нэг жоох ингээл сум сайд ингээл биенд нь хүрх юм бол яах нь? Зүхтаагаал яваад байгаа шүү дээ, тийм ээ? Их өчтөе араатны хаан арслан гээл байгаа. Тийм дайн тулаанд хэрэглэхгүй байгаа зү. Тийм ээ? Одоо зөөлөн жоох нэг үлгэрийн халуунд хэрэглээд ах шиг байна, тийм? Тэгэл морийг бол бурхан ингэ бүтээчихсэн. Морь унаал дайн тулаанд ор. Угаасаа тэгж бүтээгдсэн учраас өөрсдөө яг л тэгж тэр бүтээснийхаа дагуу давхиж байгаа. За дээрэс нь бас нэг сонирхолтой амт байна. Библиэд сургаалт өгс 30:28 дээр байдаг. Гүрвлийг
бариад авч болмоор атал тэрээр хааны ордонд ч орно. Та энэ үгийг сайн ингээд бодоод ойлгож ясна уу? Энэ үгийн талаар жоохон судалж үзсэн үү? За гөрүүл гэдэг амьтан байна шүү дээ. Гараа бариад авч болмоор атал тэрээр хааны ордонд ч орно гэсэн байна шүү дээ. Тийм үү? За энэ үгийг жоохон бодонгоо судалж утсан энийг. За судлаад үзсэн чинь гөрүүл гэдэг амьтан байна. Энэ гөрүүл гэдэг амьтан одоо өөрийг нь ямар нэг амьтан барьж идэх гээл ингээл өөрлөө дайрах юм бол хамгийн түрүүнд ингээ сүүлээ өгдөг гэж байна. Сүүлээ. Гэтэл тэр сүүлийг нь хамгийн түрүүнд тэр нөгөө амьтан тасна. Тэр үед нь гөрүүл маань яадаг вэ? Зүхтаадаг. Их сонирн байгаад байгаа. Гэтэл тэр сүүл нь ямар учиртай гэсэн чинь тэр сүүлийг тасалсан ч гэсэн сүүл нь хөдлөнө. Бинээсээ тасарсан ирнэ хөдлөнө. Энэ хөдөлж байгаа шалтгаан нь юу гэхээр нөгөө амьтны анхаарлыг сарниулж байгаа. Тэр анхаарлыг сарнаа сүүл рүү ингээд явж явах орондор амиа аваа зүхтаачихж байгаа. Тийм үү? За гэтэл бүр судлаад үзсэн чинь энэ гөрөвлийн сүүл нь тасрах юм бол дахиад хэсэг хугацаанд дахиад ургадаг. Дахиад ургацдаг. Гэхдээ анхны шигээ бүр тийм их урт март биш л дээ. Тэгтэл ургаад тодорхой хэмжээний урт болдог. Ингээ бүтээч гэсэн байж байгаа. Энд ингээ судлаа харах юм бол юу гэсэн бэ? Яраарай. Энэ сүүлэнд ингээ шаантик хэлбэрийн идүүд байдаг гэж байгаа. Тэд нар яг ингээ нэг сугардаг одоо нэг буцаагаад нийлүүлцдэг нэг юм байгаад байна шүү дээ, тийм ээ нү? Бид өхөн нэг тийм тоглоом байдаг үстэй. Дээр нь давхарлаад ингээ өрдөг тийм. Тиймэрхүү зүйлүүдтэй гэж байгаа. Яг тасрах зорилттой. Угаасаа ингээ бүтээгдчих гэсэн. Хараарай. Ингээ тасардаг. Тэгэхээр энэ бол аяндаа бий болох зүйл ерөөсөө биш. Бурхан анханаас нь энэ гөрүүл гэдэг амьтныг ингээ бүтээч гэсэн юм. Сүүлээ өгөөд тэгээд сүүлээ таслаад амиа авч үлдээрэй. Энэ бид маш том сургаж өгч байгаа. Сүүл нь чухал уу, амин чухал уу? Тийм үү? Семинар дээр энэ талаар хэлэхдээ юу гэж хэлдэг вэ? Та нар энэ ертөнцийн зүйлд анхаарлаа хандуулад амиа алдаж байхаар тэр ертөнцийн зүйлүүдэд хэсэггүй хугацаанд орхиж байгаад энэ үгийг сонсоод мөнх амийг олоод аваа. Энэ чухал байгаа зү. Тийм ээ? Нэг хэсэггүй хугацааны зүйлийг төр зөр орхичих. Эхлээд мөнх амийг олоод авчих. Дараад нь гөрөвлийг гараар бариад авч болох ч гэсэн хааны ордонд байна гэж өгсөн. Амьдл байх юм бол дараа нь юу ч болно. Тийм ээ? Бид бүхэн мөнх амийг олчихл юм бол үлдсэн амьдралаа амар тайван өнгөрөн шүү дээ. Тийм ээ? Аврагсан Христэд итгэж хүмүүс яаж амьдардаг вэ? Санаа зовхонгүй. Үхлийн айцаас салчихсан байгаа зү. Хизээж өгсөн би мөнхийн яваажинд очиж шүү дээ. Энэ амийг хамгийн түрүүнд олж авах хэрэгтэй. Энийгээр бурхан бидэнд яаж юм? Сургамжийг өгч байгаа юм. Гөрүүл гэдэг амтнаар. Хараарай. Анхаарал сарниулах, сүүл нь тасраад хөдөлсөөр байдаг тул дайсан сүүлийг нь анхаарч байх орондоор гөрүүл зүхтнаа. Энэ амнасаа хамгаалах. Сүүлийг алдах нь таагүйч амьд үлдэх нь үнэхээр сайн. Тийм байгааз? Бурхан ингэж бүтээсэн байхгүй юу? Хараарай. Ингээд сүүлээ таслаад ингээд зүхтаадаг. Бичлэг үзэх үү? Хараарай. Тасарчаар хөдөлж байгааз. За ингээд энэ оронд яваад гэж байгаа сте. Уг нь бол энэ сүүл тасрах юм бол уул нь хөдлөх ёсгүй те. Биенээсээ салтж байгаа юм чинь. Гэтэл бурхан ингэж гайхалтай бүтээж байгаа сте. Библиэлд хэлэгдсэн үг нь жоохон судлах юм бол ийм нарийн зүйлүүд маш их гарч ирдэг. Гөрөвлийг гараар барьж болох гатал тэрээр хааны ордонд ч орно. Энэ амин чухал байхгүй амин. Тийм л учраас бид хүн семинарт тэр хүмүүсийг аврагдаж мөнх амьтаа болох нь хамгийн ихэнд. Энэ ертөнцийн зүйлийг зуураад амиа алдчих болохгүй гэсэн үг. Бурхан ингэж бидэнд сургамжийг өгч байна. Хараарай. Түүний дараа Йов 39-ийн 1-2 дээр байна. Янгир төрөх цагийг чи мэддэг үү? Буг тувлагыг чи үзсэн үү? Хээлээ тэг цагийг чи тоолж чадах уу? Эсвэл төрөх хугацааг чи мэдэх үү гэж асууж. Энэ Йовоос асууж штэ. 3500 жилийн өмнө Йов гэдэг хүнд энэ зүйлийг хэлж байгаа. Янгир төрөх цагийг чи мэддэг үү гэж асууж. Йов юугаа мэдгээд те? Яагаад мэдэхгүй байгаа юм бол? Яагаад гэж асуусан юм? Буг туулгыг чи үзсэн үү? Энэ ганц Йовоос асуугаад байгаа биш шүү дээ.
Биднээс бүгднгээс нь асууж байгаа. Тийм багаз? Яагаад ингэж хэлж байгаа юм бол? Яагаад чи энэ амьтны хээлээ хизээ тэгээд хизээ туглахын чи мэдхүү гэж асууж байгаа юм болов? Ийм газраар яваад байгаа учраас хүн араас нь судалж явж чадахгүй байхгүй юу? Тийм л учраас хэлж байгаа. Би ингэж гайхалтай ийм их цадаар явдгаар бүтээсэн учраас чи араас нь яваад энийг судалж чадахгүй гэж хэлж байгаа байхгүй юу? Бурхан үнэхээр гайхалтай байгаа зү. Энэ бүх зүйлүүдээрээ дамжуулаад өөрийгөө бодиттой оршин байна гэдгээ баталж байгаа шүү дээ. Энэ аяндаа бий болох боломжгүй. Тийм ээ нү? Тэгээ ингэж явж багаасаа ингэж халтарч унаал ингэсээрээ сурцсан юм болов? Тийм биш шүү дээ. Харах юм бол бүр төрөөл ерөөсөө ихийгээ дагаад энэ хад асхан дээгүүр явж байгаа. Янгар яманд бариад камер зүйлгээд тэгээ сүрэгтэн тавихад тэр хад асгаар ямар аимшигтай явж байгаа. Бараг нисэж байгаа байхгүй энэ дээгүүр. Үнэхээр хүн итгэхээргүй явдаг. Та бүхэн ингээл за магадгүй уул хадтай янгар ямаа байдаг тийм газарт амьдарж байгаад ирсэн болоод харсан л байж таарай. Тэ? Ямар хурдтай хад асгаар давхиж дүүлэн нисдэг. Яаж ингэж давхдаг юм болоо гэмээр. Тэгэхээр бурхан үнэхээр ингэж бүтээж байгаа юм. 90 градусын налуугаар зүгээр ингээл хоол ижил болоод ингэ явж байгаа. Тэгээ идэхэн байхгүй учраас ийм яваа сурцсан юм болов? Үгүй шүү дээ. Анханасаа ингэж бүтээсэн байхгүй. Энэгээрээ явахгүй л бол чадахгүй. Тал газар ингээл амьдруулыг бол чадахгүй гэсэн. Уул хад руу дахин явчихна. За нэг үхрийг дүүл одоо ингэ явуул яах вэ? Үхэр явж чадах бол? Үзье бүгдээрээ тий. Одоо үхэр явж байгаа юм. За үхэр явж чадж гэнэ үү? Чадахгүй байгаа зү. Ганцхан янгир ямаад ингэж явна. Тийм багаз? Үхэр бол зүгээр тал газар зүгээр өвсөө идэл явах хэрэгтэй. Ингэж явж хизээч чадахгүй. Бүтээгдсэн зорилгууд нь тус тусдаа өөр. Түүгээрээ дамжуулан бурхан өөрийнхөө бүтээлээр дамжуулаад өөрийгөө ямар гайхамшигтай агуу вэ гэдгийг харуулж байгаа юм. Үүний дараа Эхлэл 1:21 дээр ийхүү бурхан далай тэнгисийн аврах том амьтад ба уснаа шунган шумбагч амьд биетийг төрөл төрлөөр нь бас альва жигүүртэн шуудыг төрөл төрлөөр нь бүтээв. Эдгээр нь сайн болсныг бурхан харлаа. Далай дотор ч гэсэн асар том амьтдыг бүтээсэн. Далайд хамгийн том амьт нь болохоор энэ цэнхэр халим гэж байгаа. Цэнхэр халим. 35 м урттай гэж байгаа. Тэр асар урт байгаа шүү дээ. Асар том. Эрдэмтэд судалсан судалгаа шүү дээ. Би гаргаж ирсэн байна шүү дээ. Эрдэмтэд судлаад ингээд баталсан байхгүй юу? Тэгэхээр түүнийг нь би одоо давхар ингээд судалж ингэсэн чинь нэрээ тийм байсан. Тэгэхээр та охиндоо бас ингээд гаргаж ирж байгаа хуваалцъя. За тэгээд харсан чинь энэ цэгэр халим одоо хээлээ тэн штэ хээлээ. Тийм биз? За тэгвэл энэ голын загас жарахаа жижигхэн амьтад бол яадаг вүлээ? Хээлээ тэгтээ энэ түрс шахдаг штэ. Түрс. Хэдэн зуун саяар нь түрс шахаж байгаа тийм. Тэдгээр нь бүгдээрээ загас болдог штэ. За энэ халим түрс шахдаг болов уу яадаг бол? Мэдгүй таа. Халим бол нэг юм уу хоёр л тугал гаргадаг. Ийм зулцэг. Сүүн дижэлтэй. Хэрвээ түрс шахдаг бол та хэн боддоо. Хэр их шахах бол далаа тэр чигээр халим болно шүү дээ. Гэхдээ энэ аяндаа бий болох уу? Аяндаа бий болохгүй. Тийм байгааз энэ жижиг амьтад нь асар их хэмжээгээр үржиж байна. Тийм байгааз энэ том халим болохоор нэг юм уу хоёрыг гаргаж байгаа. Энэ аяндаа бий болох боломжгүй. Бүтээсэн байхаас аргагүй байгаа ч тийм. Тийм ээ. Тэгээд жижиг загаснууд нь маш их болох юм бол яадаг вэ? Том амьтдынхаа хоол нь болж байгаа юм. За зарим хүмүүс хувьслын онлынхан болохоор байгалийн хууль гэж яриад байдаг. Энэ бол тийм биш. Бүтээл байхгүй, бүтээл. Бурхан ингээ бүгднгийн дистаратай, эмх журамтай нэг үржлэн бүтээж гисэн юм. Яг л тэрний дагуу бүх зүйл байна. За одоо жоохон тэнгэр октроо орё тий. За амьтдыг хараа судаллаа. Үнэхээр бүтээл байхаас аргагүй юм байна. За тэгвэл Йов 38:5 дээр хэмжүүрүүдийг нь хэн тогтоосон бэ? Чи мэддгээс хойш хэн дээр нь шугам татсан бэ гэж. Хараарай. Энэ нарнаас яг тохирсон энэ зайг хэлж байгаа хэмжүүр гэдэг байна. Энэ зайд дэлхий байж ус шингэн байдлаараа байна гэж байгаа. Хүн энэ яг тохирсон зайн дээр амьд оршиж чадна гэж байгаа.
судлаад үзэх юм бол бүх зүйл нь яг тэгж тохирж байгаа. Жоохон ойртох юм бол шууд шатна. Тийм ээ үү? Жоохон холдох юм бол шууд хөлдөнө. Тэгэхээр одоо энэ дэлхий дээр л нарнаас жоохон хол байгаа 2 туйл дээр л 60-70 градусын хүүтэн биш үү? Тийм байгааз? Тэнд хүн амьдрахгүй. Сая Камчатка гэдгсэн чил 60 градус хүүтэн болчлоо. Өчтөр Ерөөгөөс наашаа гараад авсан чинь 47 градусын хүүтэн болсон. Гэхдээ машин халахгүй байгаа чинь. Маш хүүтэн. Бүр хаазаа бараг тултлаг шигжээж явж байгаа. Тэгээ Улаанбаатарт ороодсон чинь 30 градусаас. Оо ямар дулаах юм бэ гэж байгаа. Тэр 47 градусаас 30 градус руу ороод ирэхээр цайхан байгаа шүү дээ. Гэтэл 30 градусаас 47-оор орвол яах вэ? Тэ боо юм болно те. Шууд хөлдөн шүү дээ ингээл. Тэ? Гэтэл тэр хүүтэнд байжгаад 30 градус ороод ирэхээр дулаах юм шиг мэдрэгдэж байгаа. Гэхдээ яг энд байсан хүмүүсүүд бол их хүүтэн байна л гэдэг байгаа те. Тэндээс ирсэн миний хувьд бол дулаахан байна. Йоо яасан сайхан гэж. Гэтэл одоо юу вэ? Энэ дэлхий дээр жоохон 40-50 градус болоход л хүн амьдрах боломжгүй байна шүү дээ, тийм ээ үү? Гэтэл дэлхий тэр чигээр хоошно гэвэл яах вэ? Амьдрах боломжгүй. Тэр чигээр урагшлна гэвэл боломжгүй. Яг энэ тохирсон зайд хэн авиж тавьсан бэ гэж бурхан асууж байгаа. Бурхан өөрөө бүтээсэн учраас та нар мэдгүй гэж. Тийм байгааз? Би та нарын төлөө ийм гайхамшигтайгаар энэ дэлхийг энд бүтээсэн шүү. Ингэж хэлээд байх хүртэл зөрдөг хүмүүс байдаг. Итгэхгүй гээд. Хараараа. Энэ зайг хэлж байгаа байхгүй. 150 сая километр. Яг энэ зай. Энэ зайнаас жоохон дотгошоо ойртох юм бол болохгүй, жоохон холдох юм бол болохгүй. Яг энэ тохирсон зай. Энэ дэлхий маань байж ажил хүн төрлөختөн бид нар амьд уршиж байна. Ус шингэн байдлаараа байж байгаа. Тэгэхээр бурхан өөрөө бүтээсэн учраас л тодорхой хэлж өгöd байна. Тийм байгааз? Биднээс асуугаад байгаа юм. Би бүтээсэн шүү гэж хэлчихээр бас зөрөөдлөх хүн гарч ирж магадгүй гэдээ хэлж байна. Чи мэдхүү гэж асуугаад байгаа байхгүй юу? Ойлгож байна уу? За хараарай. Тэгээд яг энэ зайн дотор л дэлхий нарыг тойроод иргэнэ. Яг энэ зайнд. Эннээсээ хизээж өөрчлөгдөхгүй. Хараарай. Тэгээд нарыг тойрж иргэхдээ дэлхий маань өөрөө 1670 км/цагийн хурдтай өөрөө эргэж байгаа. Өөрөө асар хурдтай. Дээрээс нь 108,000 км/цагийн хурдтайгаар нарыг тойроод явж байгаа. Өөрөө эргэнгээ нарыг 108,000 км/цагийн хурдтай нисээд явж байгаа. Ийм хурдтай эргэж байгаа, ийм хурдтай нисэж байгаа дэлхийд бид нар зөв зүгээр сууж байна. Тийм бааз? Одоо нэг бодоод үзэхээр тийм байгаа сте. Нэг жоохон нэг 120 км, 140 км/цагийн хурдтай машинтай явах юм бол яах нь? Тэгэл ингээл чангараал ирнэ штэ гард нь тий? Сандлаас нь бариад ингээл чангараал ирнэ. Гэтэл одоо өөрөө тийм 1674 км/цагийн хурдтай эргэж байгаа дэлхий дээр амьдарч байгаа юм юу ч бодоогүй сайхан сууж штэ. Тийм бааз? Тэгэхээр энэ бол зүгээр аяндаа бий болох боломжгүй. Энэ бол Бурхны бүтээл байна. Дээрээс нь яг энэ тохирсон зай, яг энэ эргэлтийн хурдаараа одоо хүртэл энэ дэлхий маар байсаар л байна. Эргэх хугацаа нь 23 цаг, 36 дал. Хараарай. 365 хоног, 5 цаг 48 минут гэж. Яг энэ цагаараа л эргэдэг. Ерөөсө нэг ч доо секунд алдаж байгаагүй. Бүр гайхалтай байгаа зү. Бид нар жоохон судлах юм бол үнэхээр ямар гайхалтай бүтээл вэ гэж харна. Тийм үү? Хаанга бодох юм бол аяндаа л бий болоо үз. Ингэж л бодогдно. Тийм учраас бид нар тэгж хаанга бодоод байгаа, итгэхгүй байгаа тийм хүмүүсүүдэд зүгээр баримт нотгойг харуулаарай. Библийн үг ингэж биелж байгаа. Ийм нарийн тодорхой байгаамаа. Дээрээс нь за ингээл Бурхны ямар төгс хүчтэй Бурхан бэ гэдгийг бид нар бас мэдэх хэрэгтэй. Ямар агуу төгс хүчтэй юм бэ? Исая 40:26. Хараарай. Хараага өндөрт өргөн тэдгэрийг хэн бүтээснийг харагтун. Төв төмдийг тоо ёсоор нь гаргаж тэрээр бүгднгийн нэрээр нь дурддаг юм. Агуу их хүч сүр жавхлангийнх нь улмаас тэдгээрээс нэгэн жалдагдахгүй. Хараага өндөрт өргөөл харах юм бол юу харагдах вэ? Дээшээгээ. Одоо бол одод харагдаж байгаа. Тийм ээ. За энэ
тэдгээрийг хэн бүтээснийг хараарай. Жохон ажиглаад харах юм бол төг төмдийг тоо ёсоор нь гаргаж тэрээр бүгднгийн юу гэж байна? Нэрээр нь дууддаг гэж байгаа юм. Тийм үү? Энэ тэнгэрт байгаа бүх оддыг бурхан өөрөө яаж байна? Нэрээр нь дуудаж чадна гэж байна. Тэгвэл юу гэсэн үг вэ гэхээр өөрөө бүгдийг байрлуулсан гэсэн үг байхгүй юу? Өөрөө бүгдийг бүтээсэн гэсэн үг. Тийм биз? Тэгвэл миний итгэх гэж байгаа бурхан хэр агуу төгс өчт бурхан байна. Үнэхээр гайхамшигтай хязгааргүй байгаа зү. Төгс өчтэй байгаа зү. Бурханыг таньж мэдэх тусам, гүнзгий судлах тусам би бол ийм жижигхэн болно. Бурхан асар том болдог. Ямар гайхалтай юм бэ? Тийм үү? Тэгээ бүх оддыг нэг үрсэлэн нэрээр нь дуудаж чадна. Одоо бидний энэ дээш харагдаж байгаа энэ од бол Тэнгэрийн заацын нэг өчүүгэн жоох эсгэн шүү дээ энэ. Одоо бид нар гараал дээш харах юм бол. Тэ? Тэнгэрийн заац чинь бүр тоолохын аргагүй хязгааргүй одод байна. Бүгднгийн бурхан нэг үрсэлэн нэрлэнэ гэж байна. Тэгэхээр ямар төгс өчт байхаас аргагүй байгаа зү. Тийм учраас бурханыг яг жинхэнэ зөв үнэн бурханаар нь хайгаас судлаад итгэх юм бол ямар гайхалтай агуу нэгэн бэ. Ингэж итгэж авдаг. Тийм л учраас эхний семинарын эхний өдрүүдэд энэ бүх зүйлүүдийг ингээд яаж байгаа вэ? Оруулж өгч байгаа. Тэр хүмүүсийн сэтгэлийг үнэхээр л бурхан руу эргүүлэхийн тулд бурхан ямар бурхан бэ гэдгийг нь бүх баримт нотлогоор нь харуулж байгаа. Дуул 147-гийн 4-дээр тэрээр оддыг тоогоор нь дугаарлаж бүгднгийн нэрлэн дууддаг. Тийм үү? Энэ харагдаж байгаа одод бол зүгээр нэг хэсэгнэ гэж байгаа шүү дээ. Хэсэгнэ. Жохон хэсэгнэ. Тэнгэрийн заац гэхээр ганцхан байгаа юу? Хэдэн зуугаар байгаа шүү дээ. Тэр олон болоод ирэхээр сүрг гэж хэлдэг. Сүрг. Тэгэл бүр цаашлах юм бол бүр хязгааргүй зүйл байж байгаа. Тэгээ бидний оюун ухам бол тийш хүрэхгүй. Тийм ээ? Одоо энэ нэг жижигхэн дэлхий дээр та бүхэн харах юм бол Тэнгэрийн заадас дотор энэ дэлхий маань нарны аймаг маань зүгээр цэг шүү дээ, цэг. Тэнгэрийн заадас дотор зүгээр нэг цэг байхгүй юу? Тэр цэг дотор нэг хумхын тоос шиг хүмүүс нь бид нар. Тэ? Гэтэл тийм асар агуу бүтээлийн өчүүгэн жоохон хэсэг нь бид нар байхгүй юу? Тийм учраас бид нар өөрсдөө жинхэнэ бурхнаа таньж мэдэхгүй учраас л бурхан гэж хаана байгаа юм бэ гэж ярьдаг. Тэгэхээр бурхныг мэдэх тусам бурхан юу вэ? Ямар гайхалтай төгс нэгэн бэ гэдгийг харж болно. Энэ бүх оддыг бүгднгийн нэрлэн дугаарлаж чадна. Бүгднгийн нэрээр нь дуудаж чадна. Миний итгэх гэж байгаа энэ бурхан бол төгс хүчтэй бурхан байхгүй. Элохим бурхан гэж байгаа. Дээрээс нь бурханы нэр нь Йохова гэдэг ингээд ард нь маш олон тийм залгаа зүйлүүд байдаг. Бурхан бидэнтэй хамт, тийм ээ нөө? Өөрийгөө бурхан гэж бүгднгийн нэг үрсэнд танилцуулдаг. Үүний дараа энэ дэлхийг бурхан бүтээхтэй. Бөөрийнхий хэлбэртэй бүтээсэн шүү. Царцаануучийг орсон сүгчтэй дэлхийн тойрог дээр залардаг нь Тэнгэрийн хөшиг мэт татаж майхан мэт дэлгэн оршдог. Тэр энэ 2700 жилийн өмнө Исая гэдэг хүнээр дамжуулаад бурхан биччихсэн үг. 2700 жилийн өмнө. Энэ дэлхий бол бөөрийнхий шүү гэдгийг хэлчихсэн байж байгаа. Гэтэл хүн төрлөختөн бид нар яасан бэлээ? Одоогоос нэг 100 гаруй жилийн өмнөөс бол бөөрийнхий биш хавтгай гэж банк маргаан байсан шүү дээ. Тэ? Эрдэмтдийн дунд. Ихэнхдээ л хавтгай гэж боддог байсан. Ийм л гэж бодоод байсан шүү дээ. Энэ бол тухайн үеийнхаа хамгийн мэрэгэн ухаантай эрдэмтдийнх нь гаргасан энэ дэлхийн байрлалын төсөөллийг хэлж байгаа. Тийм үү? Тэгэл том амтны дээр одоо яст мэлхийж байж байгаа шиг ямар ч том яст мэлхий мэдхгүй. Тэгэл заан байна, зааны дээр тэгэл дэлхий байж байгаа. Ингээд төсөөлж исэн байна. Тийм үү? Одоо ингээд бид нар харахаар тэр үеийн хүмүүсүүдийг бид нар юу гэж хэлэх вэ? Үнэхээр мэдлэггүй хүмүүс гэж хэлнэ. Тийм үү? Яагаад тэгж хэлэхээр болж юу одоо? Эдгээр хүмүүсүүд сансарт гараад бөөрийнхийг дээр хараад зургийг бид нар руу явуулсан байхгүй. Хамгийн анхны хүн болох Оросын нисгэгч Юрий Гагарин гэдэг хүн. Тийм ээ? Сансарт нисээд тэр таталцлын хүчнээс гарч байгаа дэлхийг гадна талаас нь харсан. Хамгийн анх дэлхий бөөрийнхий юм байна гэдгийг хамгийн анх түл хэн харсан бэ?
Гагарин харсан байгаа зү. Тийм ээ. Тэр хүн хараад яасан бол үнэхээр уулга алдсан баг тий. Бүр гайхаад одоо ийм юм байдгийн багтаа гэл тийм ээ. Тэгэл зургийг аваад дэлгүүр явуулсан. Тэр зургийг харсан хүмүүс яасан бол нэрэ дэлхий бөөрих юм байна шүү дээ. Чи хотлоо яриаг үзэл гэсэн баг тий. Тэгээ тэрнээс хойш одоо энэ дэлхий автгаа гэж ярьж байгаа юм байна уу? Одоо юу ч байхгүй. Яагаад вэ? Баримтыг харцсан байхгүй. Баримт нотлогыг харчиж байгаа учраас яаж юм? Ямар ч хөдлөшгүй итгэж байгаа юм. Тэгэхээр Бурхны хэлсэн үг болгон бүгдээрээ баримт нотлоготой байна. Бүгд үнэн байна. Шинжлэх ухаан хөгжих тусам Бурхны Библиэр бичигдсэн бүх үг нь биелэж байгаа. Шинжлэх ухаанаар бүгд нотлогдож байгаа. Яг л тухайн үеийн хүмүүс бол шинжлэх ухааны тал дээр арай нэг жоохон мэдлэг багтай, тоног төхөөрөмжийн хувьд ч гэсэн бага байсан. За хүний сармагчаас үүссэн гэж ингэж байгаа нь гадна талын байдлыг нь хараад ярьсан шүү дээ. Харагдаж байгаа өнцгөөс л хүн сармагчаас үүссэн байж магадгүй л гэж ярьчихж байгаа. Гэтэл тэр сармагчийн дотор орж тэр ДНК-г шинжилсэн байна уу? Тэр үе тийм байгаагүй байхгүй юу? Өөрийнхөө харснаар хамгийн ойр төрлийнх нь сармагчин байсан учраас л энэ сармагчаас үүссэн баг та. Тийм л юм байж магадгүй гэж ийм онол гаргасан. Гэтэл одоо шинжлэх ухаан хөгжөөд юу болох ч вэ? Сармагчаас хүн үүсээгүй гэдэг бүр нь нотолчлаа шүү дээ. Тийм байгаа ч дээ. Зарим хүмүүсээс асуухаар сармагчин байж магадгүй гэдэг ингээ хэлдэг хүн байдаг. Тийм учраас тэр хүмүүстэй ингээд ярилцаад баримт нотлохыг харуулах юм бол зөв сэтгэл нь эргэждэг. 100% итгэж гисэн хүн байдаг угаасаа. Би өөр сармагчаас итгэсэн гэж би өөр яг итгэж гэсэн тийм хүн байдгүй. Яагаад байдгүй юм бол сармагчаас үүссэн гэсэн баталгаа нь байхгүй юу? Дундын үеийн олдор нь байхгүй. Тийм үү? Маш олон зүйл бүгд зөрж байгаа. Тийм учраас зүгээр тэгж ярьдгийн л гэж хэлдэг болохоос 100% итгэжсэн байдгүй тэрэнд. Тийм учраас бид нар энэ баримт нотлогыг гаргаж ирэх юм бол баттай итгэж болно. Бид хүн Библиэлд тулгуурлаж байгаа нь ардаа бурхан асар том баталгаануудыг бүгднийг үлдээчихсэн байхгүй. Судлал юм бол бүгд ардаа нотлоготой. Үг болгоно нь үнэн байгаа. Хараа. Дээрэс нь газраас хоол хүнс гарч ирдэг бөгөөд галаар мэт дор доторх нь хуйлралтнаа. За энэ үгийг бол одоо Йов номдэр хэлсэн үг 3500 жилийн өмнө хэлсэн үг ерөөсөө ойлгогдохгүй байгаа шүү дээ. Тийм ээ? Газраас хоол хүнс гарч ирдэг гэдэг нь бол яг хуу мэдээж ногоо могоо тарих юм бол одоо газраас ургаж байгаа юм чинь хоол хүнс гарч ирдэг л гэж. Гэтэл газрын доор юу байгаа вэ гэдэгт итгэхгүй байна. Галаар мэт дор доторх нь хуйлралтнаа гэсэн байна. Энэ газрын дор чинь гал хуйлралдаад явж байгаа гэдгийг л хэлээд өгчихсэн байна 3500 жилийн өмнө. Тийм ээ? Ингээл байж байгаа шүү дээ ингээд. Одоо бол бид хүн энийг бүгдээрээ 100% итгэж байгаа юу? Нэрэ гал байдаг юм болов уу гэд бодож байгаа юм байхгүй бах тий. Яг л эн чинь судлагдаад баримт нотлоонд гарч ирээд баттай үнэн гэдэг нь нотлогдсон шүү дээ. Тийм л учраас бид хүн ямар ч эргэлзээгүйгээр шууд итгэж байгаа. Нэрэ энэ газрын дор чинь халуун лав эргэлдэж байгаа. Тийм ээ? Гэтэл 3500 жилийн өмнө хэлсэн үг нь яаж вэ? Батлагдж байна уу? Шинжлэх ухаан хөгжих тусам үнэн гэдэг нь нотлогдчихж байгаа. Тийм л учраас бид нар ийм л чухал зүйлүүдийг бусдад тунхаглаж байгаа. Тийм учраас л Библиэлд юу гэж байдаг вэ? Үг амттай бол ятгалах хүчтэй гэсэн байж байгаа. Тийм учраас үгийг судлах тусам баримт нотлох нь бүр бодиттой гарч ирж байгаа. Ямар ч хөдлөшгүй үнэн байгаа. Тийм л учраас бусдад энийг зоригтой саймдаа тарах хэрэгтэй. Хараарай. Одоо ч ингээл дээшээ буцалж гарч ирж байгаа шүү дээ. За тэгвэл газрын дор энэ халуун лав байгаа учраас газрыг хуваадаг байна. Газрыг. Энийг энэ Джон Миллен гэдэг хүн 1850-аас. За энэ хүн амьдарч байгаа хугацаанд энэ газрын дор байгаа халуун лав гэдгийг судалсан. За тэгээд дээрэс нь юу вэ? Газар хуваагдсан гэдгийг одоо гаргаж ирсэн хүмүүс байгаа шүү дээ, тийм ээ? За энэ бол анх бол энэ газрын дор ийм зүйл халуун лав байдаг юм байна. Халуун лав дээшээ ориглоод ирэхээр газар хуваадаг юм байна гэдгийг гаргаж ирж байгаа. Хараарай. Эхлэл номны 10:25 дээр энэ байж байгаа. Эберт 2 хүүхэн төрсөн бөгөөд нэг нь газар хуваагдах тэр үед төрсөн учраас түүнд Пелег гэдэг нэр өгчээ. Түүний дүүгийн нэр нь Йоктан билээ. За Библиэлд юу гэж хэлсэн бэ? Газар хуваагдах тэр үед гэж байгааз. Заавал энэ нэг үеийг хэлсэн байна уу? Библиэлд ямарваа нэг онцгой зүйл байх юм бол тэрийг заавал түүхэн тэмдэж үлдээдэг шүү дээ. Хүн төрөлхтөн бол тэгдэг үстэй. Тийм ээ? Тэгвэл
газар хуваагдах тэр үед Пелег төрсөн. Энэ тэр Пелег төрөхөд яг тэр үед газар хуваагдаж тэгүүд бий болсон юм а гэдгийг хэлж өгч байгаа. Бурхан өөрөө энэ бүх зүйлийг бүтээсэн учраас, энэ бүх зүйлийг хийсэн учраас юу гэж байна? Тодорхой хэлж өгч байна энэ дэр. Хамгийн анх бол газар юм байсан байна. Пангеа гэх. Нэг л газар, их газар нэг л байсан. За гэтэл энэ яасан бэ? Эрдэмтдийн судаснаар харсан чинь Альберт Вагнер гэдэг хүн судлаад бүх тэвүүд одоо байгаагаас нь харах юм бол буцаагаад ингээд эв эвэнд нь хэвд оруулах юм бол яг л нэг газар байсан, хуурай газар байсан юм байна шүү гэдгийг энэ хүн хэлсэн. Хараарай. Тэвүүд ийм байсан байна. Нэг байсныг ингээд хуваагдаж байсан. Яг л газраас халуун лав дэше оргилж гарч ирснээрээ тэвүүдийг яасан бэ? Газрыг хагалж хувааж эхэлсэн гэсэн үг. Тэрнээс ахвал эхлүүлээд тэвүүд бий болсон байна. Газар хуваагдаж. Энийг хараарай. 225 million years ago, the supercontinent Pangaea exists. Let's watch this movement as it occurred going forward in time. As Pangaea splits into 3 large pieces, the Atlantic Ocean starts to form. India starts its race to collide with Asia. As the continents take their current locations, India and Asia collide, and the Himalayas and Mount Everest appear. What is next? За ингээд одоо бидний амьдарч байгаа энэ газрууд, энэ тэвүүд яг энэ вэс бий болж эхэлсэн гэж хэлж байна. Тэгвэл Иберт 2 хүүхэн төрөөд газар хуваагдах үед Пелег төрсөн гэдэг үг хэлсэн байгааз. Энэ үг нь юу вэ? Яг л боддоор энэ дэлхий нэг байж байгаад халуун лав оргилж гарч ирээд тэвүүд гэж байна. Хуваагдаж бий болсон байна. Энийг бурхан Библиэр аль биччихсэн байна. Тэрнийхэн дагуу болж байгаа юм. Хараарай. Үйлс 17:14 дээр 14:17 дээр тэр та нар сайныг үлдэн тэнгэрээс сур бороо үр жимстэй удирлыг хайрлаж зүрхийг чинь хоол хүнс баяр баясгалаар цатхан өөрийгөө гэрчгүүгээр орхиогүй шүү дээ гэв. Энэ бүх газараас ургаж байгаа, бороо орж байгаа, тийм ээ, үр жимс ургаж байгаа. Энэ бүх зүйл чинь хүний төлөө юм аа гэдгийг бурхан хэлж өгч. Тэгээд өөрийгөө ямар ч гэрчгүүгээр орхиогүй. Бүх бүтээлүүд нь бүгдээрээ бурханыг гэрчилж байгаа юм. Бүгд. Тэгвэл юу гэсэн мөлий? Тэнгэрийн шуудаас асуу гэсэн. Далайн загснаас асуу гэсэн, тий? Тэгээд хамгийн доор нь юу гэсэн байсан бэ? Эдгээр бүгдийн дунд энэ бүхнийг бүгд хүлээн зөвшөөрдөг гэж хэлж байгаа. Энэ бүх ургамал амьтад чинь бүгд бурхны бүтээл гэдгээ бүгд хүлээн зөвшөөрдөг. Яг л тэр бүтээлийн дагуу амьдарч байгаа. Алюминий модыг алим ургуулаараа гэж бүтээсэн бол алим л ургуулж байна. Тийм үү? Хичнээн 100 жил өнгөрсөн ч алим л ургуулж байгаа биз дээ. Нохоог одоо ингээл айлын гэрээ манаад ингээл хулгачаас хамгаалаараа гэж бүтээсэн бол яг л тэрний дагуу л байна. Тийм үү? Өөрчлөгдөж байгаа юм байна уу? Байхгүй ерөөс. Яг л тэр бурхан яаж бүтээсэн яг тэрний дагуу л байна. Харин хүн ганцаараа зөрүүд байхгүй юу? Хүн. Бурханы бүтээл мөртлөө бурхантайгаа тэрсэлддэг ганцхан хүн байна. Зөрүүд. Тийм учраас энэ бүх бүтээл бол зөвхөн бурханыг гэрчилж байгаа юм. Бурхан өөрийгөө ямар ч гэрчгүйгээр үлдээгээгүй. Бүх зүйл нь бурханыг гэрчилж байгаа юм. Судлаад үзэх юм бол бүгдээр ямар бүтээл байгаа зү. Аяндаа би болсон юм байна уу? Нэг ч байхгүй. Тийм байгааз? Тийм л учраас энэ бурхан маань ямар бурхан бэ? Өөрөөр оршдог бурхан юм байна. Бүтээгч бурхан юм байна. Тэгээд мөнхөд байдаг юм байна. Энэ бол жинхэнэ бурхан юм байна. Бүх бүтээлүүдээр нь дамжуулаад тэгээд жинхэнэ бурхан аль нь вэ гэдгийг ялгаж салгаж байна. Өөрсдийнх нь итгэж байсан тэр бурхтууд нь яг энэ бүх зүйлүүдийг хийж чадах болов? Буддын шашны үний гараар бүтээгдсэн зүйлсүүд, тийм ээ нү? Тэр бүх зүйл ерөөсөө тэгж хийж чадахгүй. Ганцхан Библийг бичиж өгсөн бурхан болвол бүтээлүүд нь бүгд юу вэ? Бурханыгаа гэрчилж байгаа юм. Хараарай, Номлогчийн үгс 2:25 дээр учир нь түүнгүүгээр хэн идэж хэн баяртай байж чадах вэ? Та бүхэн энэ бурханы бүтээсэн энэ зүйлүүдийг идэхдээ яадаг вэ? Ямар муухай юм бэ гэж иддэг хүн байна уу? Тийм хүн байхгүй те. Идэх болгондоо ямар гоё амттай юм бэ? Их гоё таашаадаг шүү дээ, тийм ээ? Яагаад энэ бүх зүйлүүдийг мэдэрдэг юм болоо? Та бүхний хилэн дээр байгаа энэ бэржгэр зүйл байгаа шүү дээ. Юу юм бол?
Амтлах мэдрэмжтэй, амтлах мэдрэмж. Нэрээ юу юм болоо гэж сууж байна? Амтлах мэдрэмж байхгүй юу? Энэ амтлах мэдрэмжээр дамжуулаад Бурхны бүтээлийг идэж амсангаа Бурхныг таньж мэдж байгаа. Ямар гайхалтай зүйлийг хүний төлөө бүтээсэн юм бэ? Тийм үү? 3000 гаруй төрлийн жимс байгаа гэж байгаа шүү дээ. Та хэдэн төрлийн идэж үтсэн бэ? 13 дотор байна уу? 20 байгаа юу? За 30 60 хүрэхгүй байхаа тий. Гэтэл цаана 3000 байна шүү дээ. 3000. Тэр болгоно нь бүгд Бурхныг гэрчилж байгаа юм. Тэгэхээр энэ бүх зүйлүүд чинь хүний төлөө бүтээгдсэн. Хүний төлөө. Та үнэхээр сайхан цэцэг ургасан, үзэгсэндээ сайхан талд яваад очлаа. Та бүхэн яадаг вэ? Уулаг алдаал сайхан болдог үстэй. Сэтгэл нэг сайхан болдог тий. Тэр өвсөө тэгэл очиж иддэг үү цэцгийг? Ерөөсөө тийм байхгүй тий. Сайхан уулаг алдаа сайхан тайвшрал ямар гоё юм бэ гэж тэгэл болоо. Сэтгэл чинь сайхан амардаг тий. За өхөр хажуугаар нь явахаар яах вэ? Өхөрөөс санаа алдаал ингэж уулаг алдах юм ерөөсөө байхгүй тий. Ороо шууд идэнэ. Тэг хүн тэгвэл ягаад тэрийг идэхгүй мөртлөө тэгэж их сайхан тайвшрал явж байгаа юм. Тэр нүдэрээ харж баясхийг Бурхан бүтээсэн. Тийм ээ нү? Энэ сайхан зүйлийг чиний төлөө өгсөн шүү. Сэтгэлийн амар амгалан өгж байгаа шүү дээ, тийм ээ? Тэр бүх зүйлийг харангаа аяанда би болсон юм байна гэд нэг бодох гээд үзээрэй. Үнэхээр таарахгүй угаасаа. Бүтээсэн байхаас аргагүй. Хүний төлөө, миний төлөө энэ бүх зүйлийг Бурхан бүтээсэн юм байна шүү дээ. Тэгвэл ямар их хайрладаг байх нь вэ? Асар их хайрладаг учраас энэ бүх зүйлийг өгч байгаа. Энэ 3000 төрлийн жимс гаргаж байгаа нь хүний төлөө л ийм сайхан зүйлийг би чиний төлөө бүх зүйлийг бүтээсэн шүү. Ингэж хэлж байгаа. Одоо хүнсний ногоонод байна те. Харах юм бол хоол хүнсэндээ хэрэглээд идэхэд үнэхээр хүний бид хэрэгтэй зүйлүүд байгаа шүү дээ. Энэ зүгээр нэг одоо бүтээл биш. Дотор нь хүний бид хэрэгтэй бүх эрдэс бодисод амин дэмүүд бүгд байж байгаа. Тийм ээ? Энийг идэхгүй бол хүн амьдрах боломжгүй. Тэгж байж энэ дотор байгаа алдагдж байгаа энерги, эрч хүч, эрдэс бодисроо хоол хүнсээр дамжуулан бид нар олж авч байгаа шүү дээ. Бурхан ингэ бүтээчихсэн учраас ахгүй. Тийм учраас бид хүн бүх зүйлийг эргэж харангаа Бурхан ямар гайхалтай бүтээсэн юм бэ? Эргэн тойронд байгаа модод ургамлыг хараарай. Тэгвэл Бурхан модыг бүтээсэн байна. Модыг бүтээгээд модны үн цэнийг бас харахыг хүсэж байгаа. Модны үн цэн нь юунд байдаг вэ? Жимсний модны үн цэн нь юунд байгаа бол? Жимсэндээ л байгаа шүү дээ. Тийм ээ нү? Жимс ургуулахгүй бол тэр мод үн цэнтэй юу? Үн цэнгүй шүү дээ. Тийм ээ. Их сайхан жимс аавна гэж тарьсан чинь жимс ургахгүй байна. Яг үнэндээ нэг үн цэнгүй. Тийм ээ. Жимс ургах тусам илүү хайрлна үстэй. Тэгин тэ? Бид бүхний үн цэн юунд байгаа? Мэдхүү? Бурхан намайг ямар их хайрлсан юм бэ гэдгийг таньж мэдэж Бурханыгоо олж авах байгаа юм. Тэгсэн хүн Бурханы өмнө хамгийн үн цэнтэй эрхэм хүн болж байгаа. Зүгээр нэг амьдраа дуусах биш. Өөрийнхөө үн цэнийг мэдэх хэрэгтэй. Дуурал 49:2 дээр агуу хүндэтгэлтэй боловч үл ухаарах хүмүүн үхэж мөхөх адгуустай адилаа гэсэн. Бурхан хүнийг өөртөө адилхан сүнстэйгээр бүтээгээд хамгийн үн цэнтэйгээр харж байгаа биднийг. Та бүхний хүүхдүүдэд харахтаа яаж хардаг вэ? Маш олон хүүхдүүд дундаас өөрийнхөө хүүхдийг хайгаад хардаг тийм. Хайртай учраас хамгийн эрхэм учраас. Бурхан энэ дэлхийд байгаа бүх бүтээлүүд дотроос хамгийн эрхэм үн цэнтэй зөвхөн хүн байхгүй юу? Тийм л учраас хүнийг хамгийн сайхан газар, мөнхийн газараа байлгахыг хүсэж байгаа юм. Тийм л учраас бид бүхэнд тэр арга замыг олоорой гэд Библийг бидэнд өгсөн байна. Тэгвэл энэ зүйлээр дамжуулаад бид бүхэн жинхэнэ Бурханаа таньж мэдэж итгээд Бурханы хүсэж байгаа тэр мөнх амийг олж авах хэрэгтэй. Тэгжээж миний амьдралын туйлын зорилго маань биелж байгаа юм. Түүний дараа Бурханд байх 3 дахь хэмжээр нь юу вэ? Мөнхөд оршдог Бурхан. Мөнхөд. Хэсэггүй хугацаанд оршдог Бурхан бол энэ ертөнцийн хүний гараар бүтээгдсэн зүйлсэд шүү дээ. Тэ? Харах юм бол маш том хаадууд, маш том хүчтэй байсан улсууд өөрсдийн гэсэн шүтлэг Бурхадтай байсан. Гэтэл тэр улс мөхөхөд тэр шүтэж байсан Бурханд бас дагаад мөхөж байгаа. Одоо Бабилоноос шүтэж байсан тэр хаадуудад шүтэж байсан тэр Бурхад бусад улсаар хүчтэй байсан хаадуудын шүтэж байсан тэр Бурхад гэдэг байгаа зүйлсэд нь
Одоо хүрд үргэлжлээд явж гин үү? Байхгүй шүү дээ. Тэр улсыг мөхөхөд хамт мөхөд дуусчих. Хуурамч байхгүй юу? Мөнхөд биш байна. Тэгвэл бид бүхнийг хайрладаг. Тийм ээ үү? Бид бүхнийг бүтээсэн энэ бүтээгч бурхан маань миний юу вэ? Мөнхийн оршигч бурхан юм. Тийм учраас надад мөнх амийг өгч чадна. Тийм учраас өөртөөгөө хамт мөнхөд байхын тулд мөнх амийг олж ирээрээгээд бурхан өөрийнхөө үгийг өгж байгаа. Энэ үгийг нь хараад, судлаад, бүх баримт нотлогыг хараад, үнэн гэдэгт нь итгээд мөнх амийг олж авах хэрэгтэй. Семинарын маань эхний өдрийн зорилго ерөөсөө л энэ. Жинхэнэ бурхан ямар бурхан бэ? Үүнийг таниулах хэрэгтэй. Бүх бүтээлээр нь, бүх үгээр нь дамжуулаад нэг бүрслэн судлаад тэгээд баримт нотлогыг нь харуулад таниулах хэрэгтэй. Эхний үгнүүд бол баримт нотлогоон дээр тулгуурладаг шүү дээ. Тийм учраас хилээд энэ үг нь ингэж биелсэн. Нотлогыг нь харах үед тэр хүн болоо яадаг вэ? Зөрүүлж чаддаггүй. Нотлогоо нь байгаа учраас л хангалттай зөрөгтэй хэлж чадна. Тэгвэл Исая 40:28 дээр чи мэдэхгүй гэж юу? Чи сонсоогүй юм уу? Мөнхийн бурхан эзэн, дэлхийн хязгаарыг бүтээгч нь эцэд цуцшгүй, энгүй ухаан хязгааргүй юм аа. Энэ шинж тэмдгүүдээр хэлж байгааз. Тэгвэл мөнхийн бурхан эзэн гэдэг нь юу вэ? Эл Олам гэж хэлж байгаа. Еврей. Мөнхийн оршигч бурхан юм аа. Та бүхэн итгэхийг бол мөнхийн оршигч тэр бурхандаа л итгэх хэрэгтэй. Хэсэг хугацаанд байж байгаад алга болчдаг тийм бурханд итгэх хэрэг байна. Байхгүй шүү дээ, тийм ээ. Мөнхөд гэдэг зүйлийг л та бүхэн хайж байгаа биз дээ. Тэр зүйлийг өгч чадах нэгэн бол Библийг бичиж өгсөн мөнхөд оршигч бурхан юм. Дуурал 92 дээр уус бий болохоос ч юм дэлхийн ертөнцийг та төрүүлэхээс ч өмнө өн мөнхөд таал бурхан билээ. Хязгааргүй өн мөнхөд байсан. Тэгээ зарим хүмүүс бурхан тэгвэл анх яаж бий болсон ингэж асуудаг. Тийм асуулт их сонсч байсан биз дээ. Тэгэхээр та бүхэн юу гэж хариулж байсан? Бурхан өөрийнхөө талаар бичих юм бол хүний оюун ухаан ерөөсөө тэр хүлээж авах оюуны потенциал нь хүрэхгүй байхгүй юу? Ойлгосноо. Библиэлд бичигдсэнээр нь би Бурханыг таньж мэдхэд миний оюун ухаан яг тэр нь таарсан байна. Бурхан тэгэж бүтээсэн. Тэрнээс хитрэх юм бол хүн солиорч байна. Угаасаа л тийм болно. Тийм учраас яг үгийн дагуу бичигдснийхэн дагуу би Бурханыг одоо таньж мэдхэд болно. Та нар одоо бүдэг бадаг мэдэгч цаг нь ирэх юм бол бүгдийг ойлгоно. Тийм үг байгаа шүү дээ, тийм ээ. Одоо бол би Бурханыг яг л энэ хэмжээнд мэдэж байна. Бичигдснийхэн дагуу л мэдэж байна. Бүтээгч юм байна, өөрөөрөө оршигч юм байна, мөнхөд байдаг юм байна. Ингээл үүндээ итгэхэд баримт нотлох нь байгаа учраас үүндээ итгэхэд болж байна. Тэрнээс цаашаа хитрэх юм бол үнэхээр солиорно. Тийм учраас л яг л өөрийнхөө оюун ухаанд хэмжээ хязгаар таарсан тэр итгэлийг барьж авах хэрэгтэй. Тэр итгэлийн дагуу тэр хүмүүст буцааж энийг тайлбарж тунхаглаж өгөх хэрэгтэй. Тэгвэл эхний өдрийн маань хамгийн чухал зүйл нь өсөл Бурханыг таньж мэдүүлээд баримт нотлогоор нэтгүүлэхэд тэр хүмүүс жинхэнэ Бурханаа таньж мэдэх юм бол үнэхээр өөртөө шийдвэр гаргадаг. Энэ нь юм байна. Тэр хүмүүс чинь насан туршдаа Бурхад гэж явж байгаад хуурамч одоо хүний гараар хийгдсэн зүйл хууртаад явсан гэдэг тэр үед ухаарна шүү дээ. Тэр үедээ сэтгэл нь эргэдэг. Энэ нь жинхэнэ юм байна. Ингэсний дараагаас дараагийн үгнүүд орж ирэхэд үнэхээр шууд хүлээж авдаг. Эхний өдөр үнэхээр чухал. Эхний өдрийг сайн Бурхныг ойлгуулж чадахгүй байвал дараагийнх нь жоохон хэцүү болно. Тэгэхээр эхний өдрийнх хэцүү байдаг, хүнд байдаг. Гэхдээ тайлбарлаж өгөөд сэтгэлийг нээхэд үнэхээр Бурхны үг яаж ажилдаг вэ гэдгийг хардаг. Үнэхээр гайхалтай ажилдаг. Бурхан бол үнэхээр өөрийнхөө үгийг ухааруулах сэтгэлээ нээсэн хүний дотор үнэхээр бэлхамаар өгдөг. Та бүхэн ч гэсэн яг энэ зүйлийг бодонгоо яавал энэ хүний сэтгэлийг би яг зөв Бурханд руу эргүүлэх вэ? Тэр нарийн арга ухаанд суралцж байгаа, тийм? Тэгвэл юу хэрэгтэй вэ? Өөрөө судалж орох хэрэгтэй. Энэ үгийг энэ хүнд хэлвэл энэ ард нь ийм том нотлохоо баримт байгаа учраас энэ хүнхээр баттай итгэнэ. Ийм л итгэлээр тэр хүнтэй ярилцах хэрэгтэй. Тэгжээж нөгөөний сэтгэл өөрчлөгддөг. За тийм учраас Бурханд их найдаад их залбирах хэрэгтэй. Тэгээс сэтгэлийг нь эргүүлэхээр энэ удаа Самуэлд оролцож байгаа юм чинь сайн сурах хэрэгтэй гэсэн үг. Тэ? Бидний судалж байгаа энэ бол
аль эрт судлагдчихсан. Бүр батлагдчихсан. Тийм ээ. Тэрнээс нь би алийг нь авч энэ хүний сэтгэлийг эргүүлэх вэ гэдгээл сонгож явж штэ. Тийм ээ. Яг өөрөө тэрийг хэлэх зүйлээ бүр өөрөө ч бас нарийн судлаад өөрийн болгоод авчих хэрэгтэй. Тэгээд тодорхой бүр ингээд сайн эргэлзээгүйгээр тайлбарлаад өгчих юм бол хүлээгээд авдаг. Ийм чухал зүйлүүд байдаг байна. Тэгэхээр яг Библийн семинар гэдэг юм бол маш олон баримт баталгаа явна шүү дээ. Тэ? Одоо бол нэгдүгээр семинарын эхний үгийн судлал гэдэг сэдвээр орж байгаа учраас хідэн зүйлийг нь жоохон тодорхой судалж ингээд харлаа. Тэгэхэд цөөхнийг нь судлаад үзэхдээ ийм нарийн бүр баттай зүйлүүд гарч ирж байгаа юм шүү дээ. Тийм ээ. Тийм учраас бүр илүү их гүнзгий өөртөө хуваараа бүр судалж үзэх хэрэгтэй. Одоо бол интернет гэж ингээд судлах юм бол маш олон зүйлүүд байгаа шүү дээ. Тэр нь бүр нарийн судлаад ороод тэг бүр өөрийн болгож авах хэрэгтэй. Тэгжээж бусдад хэлэхдээ бүр зоригтой тодорхой хэлж чадна. Тэгэхээр заавал ингэж хийгээсэй гэж хүсэж байна. За үгийг нь үргээд дуусгая. Хамтдаа залбирцгаая. Хайр ба нэгүслэр бэлхэн дүүрэн Бурхан аваа таньда баярлалаа. Таны үгийн гүн гүнзгийг судалж бүхий зүйл нь баримт нотлохотой баттай гэдгийг хараад илүү зоригтойгоор, илүү хүчтэйгээр таны үгийг тунхаглан олон хүмүүс сайн мэдээ тараан амьдрах тэр зүйлд илүү гүн гүнзгийг суралцаад илүү амьдралдаа хэрэгжүүлж чадахад нь та тусалж удирдах өгөөрэй. Хүн нэг бүрийн зүрх сэтгэл дотор эзэн минь та хамт байж үгээ илүү гүн гүнзгий ойлгуулж ухааруулаарай. Эзэн таны зөвхөн сайн мэдээ тараахыг хүсэж байгаа тэр хүсэл дотор нийцэн энэ газар дээр цагаа олсон ч олоогүй сайн мэдээг тунхаглаад олон сүнснүүдийг Бурхан тань руу эргүүлэх энэхүү эрхэм үйлчлэлийг үнцэнтэй хийж чадхад та тусалж өгөөрэй. Самуэль сургалд оролцож байгаа бүхий л хүмүүсийн сэтгэл эзэн танд найдаж эзэн танаас бүхий зүйлийг авсан. Тийм л хичээнгүй итгэмжтэйгээр хийгээд олж авах ёстой зүйлээ аваад эзэн танд хэрэглэгдэж чадхад та туслаарай. Ингээд бүхий л зүйлийг таны хүчит матар даатгаад таны хайртай хүү Есүс Христийн нэрээр гуйн залбирлаа. Амен.